Эрхэм өндөдөгчтэй, эрхэм өндөд наадамчтай. Түмний студийн уран бүтээлч хамт олон Монголын үндэсний хорон нөлөөстэй хамтран 10 аврагын хөдөлгөөний хэмээн алдарсан дуур хайрын найргийн хөдөлгөөн Дундгой аймгийн Луус сумаас энэхүү нэвтрүүлгээ бэлтгэн үзүүлэхэд бэлдэн боллоо. Биеийн удирдлагын тооцоолын 17 дугаар жарны нөхөрсөг эмээг шороо нохой жилийн зуны хатаг шорогчин өнөө сарын шинэ 29-ний үлзий өдрөд үрдэн энүүлэгдсэн өдөр буюу 2018 дугаар оны 8 дугаар сарын 10-ны өдөр Дундгой аймгийн Луус сумнаас зохион байгуулагдсан Дундгой аймгийн Луус сумаас төрөн гарсан алдартай авиатнуудын медаль баяр цэнгэл наадам өргөн дэлгэр сайхан зохион байгуулагдсан. За тодруулах юм бол одоо Дундгой аймгийн Луус сумын уугуул Монгол улсын мандаа авиач Хамдарчаагийн Эрдэнэ чулууны Монгол улсын авиат малчин зотны медаль за мөн одоо аймгийн алдартай Содмын Баатар болон Бэлчдийн Зэнжив нарын Монгол улсын авраг малчин болоод хөдөлмөрийн авианы улаан дуган одонгийн медаль баяр цэнгэл наадам за аймгийн авраг малчин Дагдангийн Гамболдын мөн одоо авраг малчны медаль баяр цэнгэл наадмууд өргөн дэлгэр сайхан зохион байгуулагдсан. За энэ өдөр одоо эрхэм үзэгч та бүхэнд Дундгой аймгийн Луус сумын уугуул сарг хайрхны ангираа нутагтай аймгийн алдартай Содмын Баатар болоод Бэлчдийн Зэнжив нарын Монгол улсын авраг малчин зодны медаль баяр цэнгэл наадмыг ийхүү одоо бүрэн ихээр нь бэлтгэн үзүүлэхэд бэлэн боллоо. Медаль баяр цэнгэл наадам зориулж азраг шүтлэн усны мөрдийн хурдтан зохион байгуулагдсан. Ингээд Адуун зүргийн мандаа хурдан асрагны хурдтан шанд шилэг хурдан өлгөөд гарааны зурхаараа хөдөлсөн байгааг эрхэм үзэгч та бүхэнд олдон харж байна. За дуу хуур хайрын найргийн хөдөлгөөний Дундгой нутаг бол одоо хуруу хэлбэгтэй газрын гарц одоо сайхантай байгаа. Үнэхээр бол одоо наадхар сайхан намрын өдрөлтөд одоо зогсон. За ингээд хурдан асраг гарааныхаа зурхаагаас ирэхэд бэлэн болсон байгаа дурган мөчийг одоо эрхэм үзэгч та бүхэнд олдон харж байна. Энэ баяр цэнгэл наадамтай хамтдаад мөн одоо эрхэм өдрийн дээд чигнэл бол хөдөлмөрийн авианы улаан дугийн одонгийн медаль баяр цэнгэл наадам хамтдаа зохион байгуулагдаж за Дундгой аймгийн ихэнх зумдаас гадна Өврөнгө аймгаас, Төв аймгаас, Дархан ууд аймгаас одоо Эрдэнэ төгс уяачид Эрдэнэ хурдан урт бүлэг мөртөөгөө өрөөлсөн ирсэн үнэхээр өргөн дэлгэр сайхан баяр наадам зохион байгуулагдаж өнөөдрийн асрагны уралдаанд газраас сугларсан 40 гаруй хурдан дүмэн эхөөд одоо гарааныхаа зурхаагаас эргэхэд бэлэн болсон байна. За хөрчидөө удган зэнкэр зэрэглэн мэндийн адаг шиг уйлзэнхэн байдаг дуу хуур хайргийн найргийн хөдөлгөөн Дундгой аймгийн Луус сумнаас зохион байгуулагдаж буй Луус сумын уугуул сарг хайрхны ангираа нутагтай аймгийн алдартай Содмын Баатар болон Бэлчдийн Зэнжив нарын Монгол улсын авраг малчин зодны медаль баяр цэнгэл наадмын хурдан асраг гарааныхаа зурхаагаас нэгэн зэрэг сайхан эргэж за хурдан асрагны уралдааны өнгөн дээр Дундгой аймгийн сайхан болсны яаж Батултын хурдан буур асраг гарч өдөлсөн бол Дундгой аймгийн Эрдэнэ сумын уугуул Монгол улсын алдартай Давгийн зогт хоёрын хурдан соёолын асраг ам үзүүндэр гарч ирлээ. Засмал бэлтээ сайхан хөрөнгөрөө бол одоо азрагын соёолын байгаан үзэгчтэй. Энэ бол одоо хурдан буур асрагныхын төл за ингээд өнөөдрийн хэр цэнгэл наадмын азрагны уралдааны ам үзүүндэр гараад ирсэн бол ари хэдэн азрагныхын өнгөн дээр өнөө жил одоо Дундгой аймгийн бэр цэнгэл наадмын харагдсан. Дундгой аймгийн сайн цаан сумын уугуул Бат сайхны Батүнгийн одоо хурдан халуун азраг энэ хоёр цэнгэл наадам Дундгой аймгийн дэлгэр зогт сумын гангарын ансгийн нэрээр мордсон байгаа айргийн урав дээр гарч ирсэн байна. Өнгөн дээр бол одоо Дундгой аймгийн сайхан уусам яаж Батултын хурдан буур асраг гараад ирсэн уршилж гол Дундгой аймгийн Эрдэнэ сумын Монгол улсын алдартай Давгийн зогт хоёрын хурдан соёолын хөрөнгө азраг ам үзүүн дээр гарч ирсэн байна. Тэр цаатлаар одоо сайхан хээр азраг одоо сэвэлдэж ирээд үзүүрийн хоёр азраган дээр залгахнаа. За тэр бол одоо Дундгой аймгийн Луус сумын уугуул аймгийн алдартай Довчин өндөрч рүү хурдан хээр азраг гараад ирсэн өнгөрсөн жил одоо говийн бүсийн хурдан мөрдийн уралдаанд айргийн ярахнаар хурдсан ийм одоо хурдан азраг байгаа. За айргийн дөрөв дээр бол одоо Дундгой аймгийн дэлгэр зогт сумын гангарын ансгийн хурдан халуун азраг гараад ирсэн бол айргийн дэм дээр гараад ирсэн сайхан саар азраг аймгийнхан бэр цэнгэл нааданд айргилж өссөн Сүхбаатар аймгийн хамтсан сумын унган одоо Дундгой аймгийн сайн цаан сумын яаж Сумын зургийн мөнгөтэй хурдан саар азраг гарч ирсэн. За ингээд үзүүрийн уран азраг өнөөдрийн нааданд одоо дөнгөж эргээд л одоо зирсэн байгаа. Дөнгөн дээрээ Дундгой аймгийн Луус сумын уугуул сумын алдартай Довчин өндөрч рүү хурдан хээр азраг гараад ирсэн. Энэ бол одоо Монголын ширхэг хурдан мөрдийн их хурд уралдаанд хурдан халтмроо айргуулж байсан багчим руу мөнгөн өнсийн одоо онгон одоо байгаа. За ингээд хурдан хээр азраг өнгөрсөн жил одоо худалдын бүсийн уралдаанд айргуулж засгийн газрын говийн бүсийн хурдан мөрдийн уралдаанд айр ярахнаар хурдалж байсан. Өнөөдрийн хөрц ингээд наадмын хурдан азрагны уралдааны өнгөн дээр одоо сайхан гараад ирсэн уршилж байгааг үзэгчтэй охин одоо талхан ардаа. За ам үзүүн дээр Дундгой аймгийн сайхан уусмын Батултын хурдан буур асраг гарч ирсэн уршилж байгаа. За ингээд өнөртний дүүхтэй нүүдэлчин Монгол төмний уугуул хөдөлмөр одоо мал маллах харин малчин хүний дээд хөдөлмөр морууийнхаа гэж одоо нэгэнтээ хэлсэн байдаг. Мал маллах Эрдэнэ муханаараа бусдаарсан өнцгөрийн шалгарч Монгол улсын авраг малчин эмээг эрхэм сайхан ангир халдраар одоо ангирээ медалсан Дундгой аймгийн Луус сумын уугуул аймгийн алдартай Содмын Баатарын авраг малчин зодны медаль баяр наадам болоод за хөдөлмөрийн авианы улаан дугийн одонгийн медаль баяр цэнгэл наадмын хурдан азрагны уралдаан гарааныхаа зурхаагаас эргээд 100 одоо сайхан задарсан байгаа. Дундгой аймгийн Хул сумын аймгийн алдартай нэргэн бачралын хурдан хул азраг ари хэдэн азрагны өнгөн дээр гарч ирсэн байна. Монгол төрийн хөл цэнгэл наадам хязгаарлан үрээ ам үзүүн дуртаа дааган насандаа говшинхын бүсийн уралдаан 4 мөнөд дуртаж байсан. Дундгой аймгийн Хул сумын уугуул Монгол улсын алдартай Вандагийн бэр сайхны хурдан дангар хөрөнгө гэдэг азраг энэ хэдэн азрагны хамгийн наадалд нь гараад ирсэн байна. За Дундгой аймгийн бэр
ингээд наад найрагжсэн сайн цагаан сумын яаж оргмогоо ингэсрэнгийн хурдан хонгороцрогоос утаагаар адэрсэн хөдөлмөрийн баатар дандан нэмийн даваа хүүгэн атууны өгшөлтэй асраг байгаа. Энэ одоо эдэн асрагны хамгийн ардталд нь яваад сайхан хүрэн зэгийн асраг бол одоо Хөвсгөл аймгийн бүрэн дөгдөө сумын үе ааш дуурсрынгийн утган давгийн хурдан шин зэгийн гэдэг асраг гарч ирсэн байна. Одоо энэ асрагны өнгөн дээр одоо өөртөө адуугаа ари эдэн асрагных өнгөн дээр цагаан дэлтэй сайхан савитар асраг гараад ирсэн Дундгой аймгийн сайхан овоо сумын үе доогийн амар сайхны хурдан зэгийн асраг байна. Хамгийн заадалд нь Дундгой аймгийн Эрдэнэ далай сумын үе бэгдчвийн нэмсрэнгийн хурдан зээл асраг мөн одоо гараад ирсэн уршилж байгаа. Дундгой хурдаас мурдсан сайхан хонгор асраг одоо сая харагдаад өнгөрөх шиг боллоо. Энэ эдэн асрагны хамгийн ардталд нь цэнхэр утастай үхэттэй сайхан хүрэн асраг гараад ирсэн. Өнөө жил одоо Дундгой аймгийн Эрдэнэ далай болон Атаасай сумдын мэрс ингээд наатан түрүү мөнгөний дуртасан Эрдэнэ далай сумын хадын бат сайхны хурдан хүрэн асраг байна. Цаадалд нь ногоон дэжмнэтэй сайхан халуун асраг гараад ирсэн уршилж байгаа. Энэ бол одоо Дундгой аймгийн луус сумын салхитын уулын ирээр нутагтай Гамбатын мэгмар сайхны хурдан соёолон халуун асраг гарч ирсэн. Хинтэн аймгийн баян нутаг сумын Араашийн насан батын оргон адуу байгаа. Оргомогоо ингээд одоо хурдан хонгор асрагоос одоо өдөрийн хэдэн асраган дээр гараад ирсэн уршилж байгаа үзэгчтэй хаан харж байна. За ари хэдэн асрагных нь өнгөн дээр бол одоо нэргүн бацрагны хурдан хул асраг гараад ирсэн уршилж байгаа. Усал одоо соёолон асраг Дорногой аймгийн дэлгэр сумын мэгмарын ууган баяруулан мэгмарын мэлэг баатар нарын одоо атун сүргийн өгшөлтэй ийм одоо хурдан асраг. За саар асрагных нь ардтал дээр Дундгой аймгийн хул сумын Монгол улсын алдарт яаж Вандигийн мэр сайхны хурдан данагар хүрэн асраг гараад ирсэн бол цаадалд нь Дундгой аймгийн хул сумын яа даваасан минь дурдан бай хурдан хүрэн асрагоос одоо гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. Хамгийн ардталд нь одоо сайхан хүрэн асрагоос одоо гараад ирсэн байна. Дундгой аймгийн хул сумын аймгийн алдарт яаж дэмчиг зоодлын ирүүлтийн хурдан бор асраг гарч ирсэн байгаа харагдаж байна. Энэ хэдэн асрагны дундалд нь одоо өрсөлдөд байгаа. За мөн одоо Дундгой аймгийн сайн цагаан сумын аймгийн алдарт яаж бодын өрөн болдын хурдан бүсийн саарал гэдэг асрагоос одоо гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. Дундгой аймгийн хул сумын тогтгордны бат ишгийн хурдан мардан зэр асраг халуун асрагны ардтал дээр гарч ирсэн байна. Даагндан говшигтын хурдан уралдаанд аман хүзүүн дуртаж ирсэн ийм одоо хурдан асраг байгаа. Монгол улсын алдарт яаж Вандигийн мэр сайхны хурдан хилтэй жонжин намагтай хурдан зэгийн асраг өнөөдрийн хэрцэнгэл наадмын асрагны уралдааны үзүүрийн таван асрагны ардтал дээр гарч ирсэн байна. Гангарын гансүхий хурдан халуун асраг байгаа. За Дундгой аймгийн Эрдэнэ далай сумын Монгол улсын алдарт яаж давгийн зөвт үерийн хурдан хүрэн асраг одоо хари хэдэн асрагны өнгөн дээр за ингээд бороо орж өгсөн хурамсдгийн хураа харилсан газар жигтэй газар дотоорхтой ямар чөндлөнгийн доосгүй үнэхээр одоо өргөн дэлгэр хоёрхонтой сайхан наадам зохион байгуулагдаж Дундгой аймгийн сайхан овоо сумын Баттултын хурдан буур асраг аман хүзүүн дээр гараад ирсэн уршилж байгаа бол Дундгой аймгийн Луус сумын алдарт яаж өвчин гиндэр жүргийн хурдан хээр асраг Монгол улсын аврагмалчин аймгийн алдарт яаж Содмын баатрын аврагмалчин цотны медаль хоёр наадмын хурдан асрагны уралдааны өнгөн дээр сэрэгхэн сайхан гарч ирээ хөдөлсөн байна. За аман хүзүүн дээр Дундгой аймгийн сайхан овоо сумын Баттултын хурдан буур асраг гараад ирсэн байгаа. За Дундгой аймгийн сайхан овоо сум гэдэг бол одоо Дундгой аймгийн хамгийн мөрөн далайн сум Өрхөн аймагтай хил залгадаг ийм одоо захын сум нь байгаа. За усад одоо мэдээ хотоос өнөөдрийн наадмыг одоо зорж ирсэн байна. За ер нь одоо Дундгой аймгийн ихэн сумдаас бол одоо Эрдэнэ дөгсөө яаж Эрдэнэ хурдан хурцуулгын мартаага өрөлдсөн ирсэн байгаа. Энэ өдөр одоо Дундгой аймгийн Луус сумын мэр зэнгэл наадам бол одоо алдардан авиатнуудаа хүндэтгэл үзүүлэх баяр зэнгэл наадамтай хамтдсан зохион байгуулагдаж хүн эмнэлгийн 80 жилийн баяр зэнгэл наадам мөн одоо хамтдсан зохион байгуулагдсан 6 насны хурдан мөрдийн уралдааны за адрал шүтэн насны мөрдийн уралдаан нь бол одоо нохой жилийн босгон дээр Монгол улсын аврагмалчин хэмээг эрхэмдээ чагналаар ингрээ медалсан сарг хайрхны ингрээр нутагтай аймгийн алдарт Содмын баатар болон түүний ань Пэлчтийн Цэнжив нарын аврагмалчин залны медаль баяр зэнгэл наадам зориулан зохион байгуулагдаж байгаа гэдгийг үзэгчтэй хүн дандуулгая. За мөн одоо энэ наадамтай хамтдаад аймгийн алдарт яаж Монгол улсын аврагмалчин Содмын баатрын эрхэмдрийн дээд чагнал болох хөдөлмөрийн гавьяаны улаан дугийн удангийн медаль баяр зэнгэл наадам хамт одоо зохион байгуулагдаж байгаа. Төвчин гиндэр төрийн хурдан хээр асраг бол одоо хөдөлсөн аваарэ. Өн бол гэдэггүй одоо он журлуулж байгаа. Багцэн бүргийн мөнгөн үнсэн юм одоо за Дундгой аймгаас бол одоо Монголын шүүн хурдан мөрдийн их хурд уралдаанд бол одоо нэг ихнес тиймэр харагдсан байдаг нь Луус сумын угуул за Балчин бүргийн мөнгөн үнс гэдгийг үзэгчтэй авахын сайн мэднэ. За арын газрагнууд нь ер нь одоо хөөгнөрчээ Дундгой аймгийн хул сумын аймгийн алдарт тогтоордны бат ишгийн хурдан мардан зэр тасраг хари хэдэн газрагны өнгөн дээр одоо захин гараад ирсэн уршилж байгаа. Дундгой аймгийн Луус сумын Монгол улсын мандаа Тандарчагийн Эрдэнэ чулууны гоо пүрэв удын үе хурдлуулж байгаа Сэлэн аймгийн Сүхбаатар Баатар сумын Оргил баатрын хурдан цагаал атраг бас одоо гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. Нэр болтын хурдан бор атраг мөн одоо гараад ирсэн Монгол улсын алдарт яаж Вандигийн мэр сайхны хурдан данагар хүрэн газрыг гарч ирсэн байгаа. Монгол улсын мөнгө уусан дээр хурдан одоо хүрэн газраа за цэгэнгүү хоёрын дундаас гарсан ах トゥ олон хүрнүүдийн одоо нэг юм байгаа юм. За Дундгой аймгийн сайн цагаан сумын аймгийн алдарт яаж бодын өрөн болтын хурдан бүсийн саар газраг мөн одоо гараад ирсэн говшингийн бүсийн уралдаа 2016 онд Өмнөг аймгийн цогцтой дулгад хайрагдаж байсан. Наадалт нь яваад хоёр болтын хурдан бор газраг бол одоо Дундгой аймгийн цагаан дээр сумын хоногн одоо өнгөрсөн жил говийн бүсийн хурдан мөрдийн уралдаанд хайрагдсан Өмнөг аймгийн бэрзэнгэл наадам түрүү өмнөд урдсан
Дорнова аймгийн зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд харагдсан. Өнөө жил одоо Хэнтэй аймгийн 95 жилийн амьд ингээд нааданд 3 дээр орж иж ханараад одоо долоод орсон юм байгаа юм. За ингээд Мардан зээл засрагын нээн дээр гараад ирсэн байгаа. Дундгой аймгийн Хулцмын аймгийн алдарт тогтгоо эрдний батшгийн хурдан Мардан зээл засраг аман хүзүүн дээр гараад ирсэн уршилж байгаа. Харин хэдэн газрынхын өнгөн дээр Дундгой аймгийн эрдэнэ сумын Монгол улсын алдарт давгийн зөвхөн үеийн хурдан соёолын хүрэн газрыг одоо гарч ирсэн байгаа. За Мардан зээл дээр бол одоо Монгол улсын алдарт Бандигийн бэр сайхны хоног одоо таагандан говших гадам үзүүлж байсан. За зөвхөн алдарт хурдан хүрэн газрын хардтаар Дундгой аймгийн Хулцмын аймгийн алдарт хурдан ширэг газрагтай нэргүн бачрагтай хурдан хул газраг одоо гараад ирсэн уршилж байгаа. За өнөө жил одоо Ухаан хотын 10 жилийн ойд аман хүзүүн дурдсан юм одоо хурдан газраг байгаа. Хинтээ аймгийн Зэггэр мандас сумын хоног одоо Дундгой аймгийн Хулцмын даваасан минь дөтөн би хурдан хүрэн газраг одоо гараад ирсэн. Энэ хэдэн газрын аман хүзүүн дээр уршилж байгаа. 16 оны засгийн газрын говийн бүсийн хурдан мөрдийн уралдаанд 8 дурдсан юм одоо хурдан газраг юм байгаа юм. За тангаар хүрэн газрын наадалд тодлон шир цэжнэтэй сайхан хүрэн газраг одоо гараад ирсэн. Уршилж байгааг үзэгчтэй хаан харж байна. Энэ бол одоо Дундгой аймгийн сайхан оосмын Батуултын хурдан хүрэн газраг байна. Араас одоо сайхан хонгор газраг ороод ирсэн байгаа. За тэр хонгор газраг өнөөдрийн нааданд бас л одоо дээгүүрхэн уралдааг таамагтай байсан Дундгой аймгийн Хулцмын 5-гийн хурдан хонгор газраг байна. За хятад талд нь одоо сайхан хүрэн газраг нэг одоо орж ирсэн байгаа харагдаж байна. Сайхан одоо уртлаг дуухан долгоотой хүрэн газраг ороод ирсэн. Дундгой аймгийн Хулцмын аймгийн алдарт Содмын Брүүзэмби хүрэн газраг гараа биш байгаа да. Хөвсгөл аймгийн Бүрэндэг тусмын Дугуурсрынгийн утган давгийн хурдан шин зэгийн газраг одоо энэ хэдэн буян газрагны дунд талд нь ороод ирсэн тэр тодулаан шир өмөттэй үгөдтэй урьдчаад байгаа. Ард тал дээр нь одоо сайхан саар газраг гарч ирсэн. Тэр бол одоо өнгөрсөн жилийн Монгол төрийг хөрсөн ингээд нааданд хурдан цагаан үрээгийн харагдуулаа говийн бүсийн хурдан мөрдийн уралдаанд мөн одоо давхруугаар харагдуулсан Донхрын сумын сүрэн алдарт мөн хотын хурдан саар газраг байгаа. Дундгой аймгийн Эрдэнэ далай сумын цагаан жирмийн усаар нутагтай. За утан зүг гэдэг залуу хойжртуулж байгаа. За даваа сүрэнгийн утан зүгийн хойжртуулж байгаа. Хурдан саар газраг өдөр хэдэн газрын ард тал дээр гараад ирсэн байгаа. Дундгой аймгийн улс сумын Монгол улсын мандаа байж Монгол улсын гавьяат марчин Дамдарчаагийн Эрдэнэ жолооны аймгийн алдарт бүрэн удгийн хойжртуулж байгаа. Сэлэн аймгийн Зөвхөн сумын Оргил Баатарын хурдан цагаан газраг бол одоо өдөр хэдэн газрын дээр гарч ирсэн. Энэ хэдэн газрынх нь өнгөн дээр тэр цаагуур яваад байгаа сайхан хул газраг бол Дундгой аймгийн Хулцмын аймгийн алдарт нэргүн бачрагын хурдан хул газраг өнгөрсөн жил одоо Төв аймгийн Жаргалан сумын 40 жилийн амьд ингээд нааданд төрүүлсэн. Өнөө жил Ухаан хотын 10 жилийн амьд ингээд нааданд аман хүзүүн дурдсан юм одоо хурдан газраг. За наадалт нь бол одоо Дундгой аймгийн Хулцмын даваасан минь дөтөн би хурдан хүрэн газраг Хинтээ аймгийн Зэггэр мандас сумын хоног одоо Монгол улсын алдарт Бандигийн бэр сайхны хүрэн газраг. За эр болтын хурдан мөр газраг цаадалт нь одоо Зэнкэр өвчтэй үгээдтэй сайхан хүрэн газраг гараад ирсэн уршилж байгаа. Босоо дуухан дөрвөн жалтаа номорсон сайхан хүрэн газраг бол одоо Сүхбаатар аймгийн Баян Дэгэр сумын Буушигны Ямгалан баатарын хоног одоо Эрдэнэ далай сумын Хадын бат сайхны хурдан хүрэн газраг. Ари хэдэн газрынх нь өнгөн дээр сайхан оогийн Батуултын хурдан хүрэн газраг. За Донхрын сумын сүрэн алдарт Өмнө хотын хурдан заар газраг Сүхбаатар аймгийн Хадын сумын хоног одоо хамгийн заатаар нь Дундгой аймгийн Луус сумын Гамбатын мигмар сайхны хурдан соёолын халуун газраг уршилж оролдохнаа. За тааган насан нам бол одоо 5 сумын мэрзэнгэл нааданд дөрүүлсэн. 3 сайхны үсгийн уралдаанд ам үзүүлсэн. Өмнө аймгийн мэрзэнгэл нааданд 2 удаа одоо ам үзүүнд ордолсон. Аймгийнхан зүүн бүсэд дөрүүлсэн юм одоо хурдан газраг байгаа. Өнөө жил одоо Дундгой аймгийн сайхан уусмын мэрзэнгэл нааданд дөрөв маглаад ордолсон. Догоогийн мар сайхны хурдан цэгийн газраг гараад ирсэн байна. Энэ бол одоо аймгийн алдарт Цэрэнбатын мэр сайхны хоног одоо Содмын Брүүзэмби хурдан хүрэн газраг төвний ард тал дээр байгаа. Хамгийн ард талд нь 20 дугаар зууны хөдөлмөрийн баатар Монгол улсын мандаа байж тод мандаа бай Данзаны минь даваа хүүгийн одоо хоног одоо Оргмогоо өнгөсрөнгийн хурдан хонгор газраг одоо гарч ирсэн байна. За өнөө жил одоо ангийн нааданд харагдсан гангарын ансгийн хурдан халуун газраг байгаа. За 3 газрын ард тал дээр яваад тэр гинс номертэй Зэнкэр замцтай хөөхөдтэй сайхан зээл газраг бол одоо Хинтээ аймгийн Баян мөнгө сумын Ариа улсын баяр багрын хурдан одоо Дундгой аймгийн Эрдэнэ далай сумын Бэгживийн нэмсүгийн хурдан зээл газраг юм байгаамаа. За Дундгой аймгийн 3 сайхны үсгийн уралдаанд одоо хайрагдаж байлаа. Өнөө жил одоо Эрдэнэ далай болон Төв аймгийн бүрэн сумдын бэр зэнгэл наадмаар одоо хайрагдсан юм одоо хурдан газраг байгаа. За цээж нэттэй сайхан хээр газраг бас одоо гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. Дундгой аймгийн дэлгэр зогс сумын яаж Бям сүхийн хурдан хээр газраг гарч ирсэн байна. Хултын лавгийн хурдан хонгор газраг өдөрийн хэдэн газраган дээр нэг залгаад одоо жаахан ойшлох шиг боллоо. Энэ хэдэн газрагны хамгийн ард талд нь яваад цээж нэттэй сайхан цэгийн газраг гараад ирсэн Дундгой аймгийн Хулц сумын уугны цэгийн гэдэг газраг байна. Цаад талд нь бол одоо Дундгой аймгийн Сайнцгаан сумын аймгийн алдарт яаж Бодын өрөмбөлтийн хурдан бүсийн саар гэдэг газраг гараад ирсэн уршилж байгаа. Хөвсгөл аймгийн Бүрэндэг сумын Дугуурсрынгийн утган лавгийн хурдан шин зэгийн газраг. За хөтөлж уруулаад байсан Батуултын хурдан буур газраг жаахан ойшлоо. За мөн одоо хүрэн газраг нь энэ дунд энэ хэдэн газрагны аман хүзүүн дээр гараад ирсэн уршилж байгаа. Өнгөн дээр нь Дундгой аймгийн Эрдэнэ далай сумын цагаан жирмийн усаар нутагтай даваа сүрэнгийн утган зүгийн хойжролж байгаа. Дундгой аймгийн Сайнцгаан сумын Сумын сүрэнгийн мөнгөтэй хурдан заарласаар гараад ирсэн аймагт харагдаж байсан ийм одоо хурдан газраг байгаа. За энэ наадаар нь одоо засгийн газрын говийн бүсийн хурдан мөрдийн уралдаанд өнгөрсөн жил одоо харагдсан Дундгой аймгийн Хулц сумын аймгийн алдарт яаж дэмжиг цоодлын гэр болтын хурдан соёолын газраг гарч ирсэн өмшилж байгаа. Дундгой аймгийн Луус сумын угуул салхитын уулын ингэрээр нутагтай Гамбатын мигмар сайхны хурдан соёолын халуун газраг дээр цаадалт нь ногоон зэжнэтэй уршилж байгаа. За хамгийн цаадалт нь Эрдэнэ далай сумын яаж Хадын бат сайхны хурдан хүрэн газраг
газрахаадэрсэн өнөөжид одоо Төв аймгийн Баянган сумын мэрэг зангид наатан аман хүзүүдээ эрдэнэтэй сумынхаа наатан холтруулээд заман одоо их хатацэг уулын дахлах ихөр зангид наатан Дондгой аймгийн хойдсын хурдан бөртийн уралдаанд түрүү магнад хурдсан шүтлэн цагаас сумар нутагт олон дөрвөл жаргдсан юм одоо хурдан газаргаа Сүхбаатар аймгийн Баянлэгэр сумын хурдан согоо хөрмөртөө Пуушигны ямгалан баатарын онгон 7 настай хурдан хөрөн газар арын гурван газрын өнгөн дээр сайхан гарч ирсэн байна. За хийн дээр яваад сайхан хөрөн газар бол одоо Дондгой аймгийн хурд сумын Монгол улсын алдарт яаж Вэндэгэн мэр сайхны хурдан Дангар хөрөн гэдэг газар одоо гарч ирсэн байгаа. За ингээ хурамсдлгийн хур хайрлсан үнэхээр ус одоо өргөн дэлгэр сайхан наатан зохион байгуулагдаж дуу хуур хайргийн найргийн өлгий дундгуу нутгийнхэн төдийгүй луус түмнийг одоо харахгүй наадаж угаасаа эмээсэн ийм одоо сайхан өдөр тохиолоо. За Мартан зэр дэсрэг хамгийн заадалт нь байгаа. За энэ наадлаар бол одоо Дондгой аймгийн Эрдэнэтэй сумын уугуул Монгол улсын алдарт давгийн зөвхт үеийн хурдан соёлон хөрөн газар гараад ирсэн байгаа. Энэ бол одоо Төв аймгийн Баянган сумын Монгол улсын алдарт Цэрэн Шинжимбал зургийн онгон хурдан буур дасрагныхын төл юм байлаа. За энэ хэдэн газрын өнгөн дээр гараад ирсэн сайхан хуу дасраг бол одоо Дондгой аймгийн дэлгэр сумын Мегмарын ууган баяр Мегмарын Бэлэг-Баатар нарын онгон атуу Дондгой аймгийн хурд сумын хурдан шар газарт аймгийн алдарт нэргэн бачргалын хурдан хуу дасраг гараад ирсэн бол аман хүчнээр нь өнөө жил дэлгэр цог сумын бэр зангид наатан түрүү мөгнөд хурдалсан Сэлэн аймгийн Сүхбаатар сумын Оргил-Баатарын хурдан загал дасраг гараад ирсэн Сүхбаатар аймгийн Асгат сумын Жамингэн бэр сайхны онгон атуу байгаа. Хийн дээр яваад энэ цээжин нэттэй сайхан хөрөн газраг бол одоо Дондгой аймгийн хурд сумын Таваасан Миндэр Дүмбий хурдан хөрөн газраг байгаамаа. Өнөөдөр Дондгой аймгийн хурд сумын Ловсон Дурж гэдэг хүний нэрээр одоо оролцож байгаа. За Дондгой аймгийн хурд сумын хуугууд Монгол улсын алдарт яаж Вэндэгэн бэр сайхны хурдан Дангар хөрөн газраг аяргийн урд дээр одоо оршлаад байгаа. За хөрөн газраг бол одоо Говшингийн шиг наатан түрүү мөгнөд хурдалж байсан хурдан хөрөн газрыгийнхэн төл за ах トゥ өнөг олон хурдан хөрнүүдийнх нь одоо нэг юм байгаамаа. Дайган насан нам бол одоо говийн бүсийн хурдан мөртийн хурданд дөрүүлсэн хязгаарлан бүрээ Монгол төрийг хөлсөнгөл наатан аман хүчүн дурдсан юм одоо хурдан газраг ари хитэн газрыгийнхэн өнгөн дээр дайган насан нам 5 сумын мэрзэнгэл наатан гурсал дөрүүлээд өмнөг аймгийн мэрзэнгэл наатан шүтлэн хязгаарлан аман хүчүүдэж шүтлэн бүрээ Дондгой аймгийнхаа зүүн бүсийн хурдан мөртийн хурданд түрүү мөгнөд хурдалж байсан Дондгой аймгийн дуус сумын Гамбатын Мегмар сайхны хурдан халиун газраг гарч ирсэн. Энэ бол одоо Хинчээ аймгийн Баянган утгын сумын Арашийн насан баттын онгон атуу байгаа. За наадалт нь Дондгой аймгийн Цагаан дэлгэр сумын онгон атуу. За жинхэнэ бас одоо Боржигны вогн хөлд атуу. Эр улсын хурдан мөрөтрэг өнгөрсөн жил говийн бүсийн хурдан мөртийн хурданд харагдсан. За Дорногов аймгийн Төвшин Сүмбэр уулын дахлаг ихэр зангал наатан мөн одоо харагдсан. Өмнөг аймгийн бэр зангал наатан төрүүлсэн. Өнөө жил Хинчээ аймгийн 95 жилийн омбэр зангал наатан 3 дээр орж ирж байгаад хамраад одоо долоод дурталсан юм одоо хурдан газраг байгаа. За мөн одоо аймгийн алдарт Донгорын сумын сүрэнгийн мөнгөтийн хурдан заар газраг энэ хэдэн газрын өнгөн дээр гарч ирлээ. Аймгийнхаа наатанд урьдчилан жил одоо харагдсан юм одоо хурдан газраг байгаа. За ингээд тасарсан хэр газраг бол одоо нэлийн хөндийнхэн холгороо авсан байгаа. Ар дээр нь яваад гурван газрыг одоо үзэгч та охиндээ сайхан харуулж байна. За Дондгой аймгийн Луусм гэдэг бол одоо ажилсаг малч хөдөлмөр тарт түмнэрэн алдартай. Тэхэн үедэн 10 аварган өлгийн хэмээн алдарсан ийм одоо сайхан нутаг байгаа. Өмнөг аймгийн Харьяанд багта 10 багтай хамгийн том сум нь одоо байсан гэдэг. Энэ нутгаас бол одоо олон сайхан алдартан гавьяанд төрөн насны нэг нь бол одоо энэ уралдааныг одоо гартан зохион байгуулж алдарт одоо мандаа одоо авраг малчин зүрхнийхөө хялаад баяр зангил наадмыг зохион байгуулж байгаа Дондгой аймгийн Луусм явгуу сариг ярхны энгэрээр нутагтай аймгийн алдарт Содмын Баатраа мөн одоо Монгол төрийн эрхэм дээд шагнал хөдөлмөрийн гавьяаны Улаан дугийн өдөнгийнхөө хялаад баяр зангил наадмыг хамтдаган зохион байгуулж байгаа. За нэргэн бачргалын хурдан хул азраг бол одоо энэ гурван азрагны өнгөн дээр одоо захин градус уншиж байгаа Дондгой аймгийн хул сумын Монгол улсын алдарт яаж Вэндэгэн бэр сайхны хурдан хүрэн азраг одоо хамгийн наадалт нь байна. Дундалт нь өнөө жил одоо дэлгэр сумын цог сумын баяр зангил наадмын түрүү мөрөд дурдсан Дондгой аймгийн Луусмын явгуу Монгол улсын гавьяат малчин Монгол улсын мандаа Амдарчгийн Эрдэнэ чулууны аймгийн алдарт яаж Хүрүү хотын үе журдлуулж байгаа Сэлэн аймгийн Сүхбаатар сумын Оргил-Баатарын хурдан бар азраг гарч ирсэн. Ари хэдэн газрынхын өнгөн дээр Дондгой аймгийн Үлзий сумын аймгийн алдарт Донгорын сумын сүрэнгийн Сайн цагаан сумын яриад Мөнгөтийн хурдан саар азраг гараад ирсэн Сүхбаатар аймгийн Халдсан сумын өнгөн атуу байгаа. За хамгийн наадалт нь бол одоо Гамбатын Мегмар сайхны хурдан халиун азраг гараад ирсэн учиж байгаа цаадалт нь аймгийн алдарт яаж Тэргүү хонгор азрагны эзэн Дэмчиг цоодлын эрүүлтийн хурдан хор азраг бол одоо гараад ирсэн байна. Хамгийн заадалт нь Дондгой аймгийн Эрдэнэтэй сумын Хадын бат сайхны хурдан хүрэн газраг одоо гараад ирсэн. За өнгөний одоо тасарсан гурван газраган дээр арын дөрвөн газраган нэрээ залгасан. За Дондгой аймгийн хурд сумын Монгол улсын алдарт яаж Вэндэгэн бэр сайхны хурдан Дангар хүрэн газраг бол одоо энэ хэдэн газрынхаа өнгөн дээр сайхан гараад ирсэн уршлаад байгаа. За ингээд ах トゥ ус одоо бүх одоо адуунууд нь хурдан байгаа. Энэ хүрэн газраг бол одоо яг аргагүй хурдан хамгийн том махан Дүнжин гаруй хурд уралдаан соёолон харагдаад 6 настай авчиг газар говийн бүсийн хурдан мөрдийн уралдаанд аман хүлэнд ордолсон. За дараагийнх нь бол одоо Монгол төрийн хөлс ингээд нааданд шүтлэн үрээ харагдаад хязгаарлан үрээ түрүү мөгнөд ордолсон. Өнгөрсөн жил бас нэг ах нь Уяшны холбооны 22 жилийн омбэр зангал нааданд харагдсан. Энэ хүрэн газраг өөрөө даагамдан говийн бүсийн хурдан мөрдийн уралдаанд дөрүүлээд өнгөрсөн жил одоо хязгаарлан үрээ Монгол төрийн хөлс ингээд нааданд аман хүлэнд ордолсон. Ийм одоо аргагүй хурдан сайхан өмнөхөө. Эцэг нь бол одоо Говьшингийн шиг нааданд 2 төрүүлсэн хурдан хүрэн газраг юм байгаа юм. Эх нь бол одоо Монгол улсын мөнгөнгүү болсон хурдан хөрөнгүү нь бол одоо Төв аймгийн Баянган сумын Бавуушхан адууны эцэгтэй ийм одоо хөрөнгүү.
За даваасан миндэртэн би хурдан хүрэн газрагууд одоо хийн дээр сайхан гараад ирсэн байна. Дунд аймгийн эрдэнэлээ сумын бэгживийн нэмсүхий хурдан зээл газраг одоо энэ хоёр газрагны наад талд нь орж ирсэн уушаалаа. Өнөө жил эрдэнэлээ сумандан хайрагдаад Төв аймгийн мөрөн суманд мөн одоо хайрагдсан ийм одоо хурдан газраг байгаа. За мөн одоо сайхан цэгийн газраг ороод ирсэн дундгуй холтын уугны хурдан цэгийн газраг баг шиг байна. За сайхан уус сумын яг доогийн амарснагийн хурдан цавдар газрагаас одоо орж ирлээ. Доогийн амарснагийн хурдан цавдар газраг ардлаас нь Өвөрхөн аймгийн Баян улсын аймгийн газар төмөр хүрийн гандруугийн хурдан алаг газрагаас одоо ороод ирсэн уушаалж харагдлаа. За энэ хэдэн газрынх нь өнгөн дээр дундгуй холтын тавгийн хурдан хонгор газраг байна. За ард тал дээр нь ахиад одоо сайхан зээл газраг үржлээд байгаа. Энэ бол одоо хөтөлж уруулаад өсөн дундгуй аймгийн холтын аймгийн газар tuyаж тогтгох эрдний бот ишгийн хурдан мардан зээл газраг одоо гараад ирсэн уушаалж байна. Хамгийн ард талд нь яваад хүрэн газраг бол дундгуй аймгийн холт сумын дөшин жирэн муулын нэрээр нуттай аймгийн газар tuyаж содны мөрөн сумын хурдан хүрэн газраг баг шиг байна. За дунд талд нь яваад цээжнэтэй сайхан хээр газраг одоо гараад ирсэн уушаалж байгаа. Энэ бол одоо дундгуй аймгийн дэлгэр зөвцөм яаж Бямб сүхий хурдан хээр газрын байгаамаа. За тогтгох эрдний бот ишгийн хурдан мардан зээл дэдэг газар чинь нэг л одоо зам онохгүй байгаа адуу байна да. Өнгөн дээр одоо сайхан гарч ирсэн замаас одоо жаахан халираад байгаа. Энэ бол одоо суугаад үлдэж байгаа адуу бол одоо биш юм байна. За замаараа одоо сайхан чигээрэн уралдах юм бол үзүүрийн хэдэн газрын өнгөн дээр одоо явж байгаас ийхгүүл ийм л одоо хурдан газрын байна. За энэ хэдэн газрынх нь өнгөн дээр одоо сайхан хээр газар гараад ирсэн байгаа. За энэ бол одоо дундгуй аймгийн сайхан уусам яаж Батуултын хурдан хүрэн газрын байна. Буур газар нь хөдөлж байгаа жаахан хойшилсан. За дундгуй аймгийн эрдэнэлээ сумын Монгол улсын газар tuyаа давгийн зүг хоёрын хурдан хүрэн газар одоо сая ярагдаад өнгөрлөө. Холдын уугны хурдан цэгийн газар хамгийн ард талд нь байна. Дундгуй аймгийн сайхан уусам яа тоогийн амрал сайхны хурдан цэгийн газрыг гараад ирсэн. Өнөө жил одоо Өвөрхөн аймгийн сан сумын бэрцэнгэл наатан дөрөв дурлаад за сумандан өнгөрсөн жил харагдаад өнөө жил одоо төрүүлсэн ийм одоо хурдан газар байгаа. Будын эрүүн болтын хурдан загал газар мөн одоо ард дээр гараад ирсэн уршилж байгаа. Өвөрхөн аймгийн Баян улсын аймгийн алдар tuyаа Тоомашрын болтын өнөг одоо өнөө жил Өвөрхөн аймгийн бэрцэнгэл наатан айргийн урд ордолсон. Өвөрхөн аймгийн Баян улсын аймгийн алдар tuyаа төмөр хүргийн гандргийн хурдан дуулга нэртэй алаг газар нь гарч ирсэн. Мэдээ хойгноос одоо гарч ирлээ да. Алаг газар бол одоо аргагүй их л одоо араас туулж байгаа газар байна. За бэгживийн нэмсүхий хурдан зээл газар одоо энэ гараад ирсэн байгаа. Унган хурдан хонгороо улсын хөрцөнгөд нааданд хайргаж ирсэн. Хинтээ аймгийн Баян мөнгө сумын Ариа улсын баяр магнаа унган атуу байгаа. За энэ хүрэн газар бол одоо говьмсийн хурдан мөрдийн уралдаанд 16 онд 8-д дурдсан хурдан хүрэн газаргаа Дамби хүрэн гэдэг газар аргагүй одоо хурдан атуу өнөөдрийн нааданд тархин зайхан уралдаж байгаа жоохон үлдэг шиг байна. Сэлэн аймгийн Сүхбаатар сумын Оргил баатарын хурдан загал газар хамгийн ард талд нь байгаа. Хэдэн хоногийн өмнө дундгуй аймгийн дэлгэр зүг сумын бэрс ингээд нааданд түрүү магнаа дурдсан ийм одоо хурдан газар Сүхбаатар аймгийн Асгал сумын аймгийн газар tuyаж Жамингийн бэр сайхны хоногн атуу даа шүтлэн дэм бол одоо Сүхбаатар аймагт онцгой хурдан байсан атуудаа энэ атуу бол одоо Сүхбаатар дорны чигээр одоо олон дөрвөлж харагдсан ийм одоо хурдан атуу юм байна. За хамгийн ард талд нь аймгийн алдар tuyаа дэмжиг зоодлын эрүүлтийн хурдан бор газар гараад ирсэн уршилж байгаа. Энэ хамгийн наадлаар яваад байгаа ноон зэжнэтэй сайхан халуун газар Хинтээ аймгийн Баян одоо сумын Арашийн насан бутын хоногн атуу Дундгуй аймгийн Луу сумын Салхитын уулын ингэрээр нутагтай Гамбатын мигмар сайхны хурдан халуун газаргаа таагам цагаас хойш том жижиг олон уралдаанд дөрүүлж харагдж байгаа. Даамайхан хурдан атуу за усал одоо Луу сумаас гарч ирж байгаа идэрхэн хурдан хүлэг гэх юм бол халууныг гэлнэ. За өнгөн дээр юм бол одоо нэргэн бочиргалын хурдан соёолын газар гараад ирсэн бол Хатын бат сайхны хурдан хүрэн газар хамгийн цаадалт нь байна. Дундгуй аймгийн Хул сумын Монгол улсын газар tuyаж Вандигийн мэр сайхны хурдан Тангар хүрэн газар одоо энэ гарч ирсэн. За хүрэн газар бол одоо хаман хүзүүн дээр яваад байгаа газар юм байна. Өнгөний хээр газрыг одоо үзэгчтэй акундаа тун утахгүй сайхан харуулнаа. За ингээд хурдан газрын уралдаан бол одоо 20 км-ийн алсаас шандаж шалгаж байгаа. Газрын шээжинд бол одоо нэгэнд гарч ирсэн. Нуурын ухаагийн хойд өнгөрлөө орж иж байгааг одоо үзэгчтэй акун харж байна. За эндээс бол одоо нэг 7-8 км яваад үндсэндээ одоо барайнд орноо. За энэ дэлгэсний харагдаж байгаа сайхан хүрэн газрыг бол одоо дааган наснаа засгийн газрын говьмсийн хурдан мөрдийн уралдаанд төмний ихийн автан жолоо өргөөлж за хязгаарлан Монгол дэр их хурц ингээд наад нь аман хүзүүн дурдсан Дундгуй аймгийн Хул сумын Монгол улсын алдар tuyаж Бандигийн мэр сайхны Тангар хүрэн гэдэг газрын байгаамаа. За өнгөний хээр газар өнөөдрийн нааданд одоо нэлээд зэрэгэн хөтөлсөн хэвээрээ байгаа. Энэ бол одоо хурдан бөмбөг халдмороо Монголын шүлэг хурдан мөрдийн их хурд уралдаанд хайргаж байсан Дундгуй аймгийн Луу сумын явуул Балчин бүргийн мөнгөн өнсийн хоногн атуу Дундгуй аймгийн Луу сумын алдар tuyаа төвчин гиндэр чүрийн хурдан хээр газаргаа одоо харин нарын газарнууд нь нэлээд одоо зайн орцсон байгаа харагдж байна. Монгол улсын алдар tuyаж Бандигийн мэр сайхны хурдан хүрэн газрыг Ватсангэл гэдэг хүн журдуулж байна. Хаяргийн мөрөв дээр гараад ирсэн хул алдраг бол Дундгуй аймгийн Хул сумын аймгийн алдар tuyаж нэргэн бочиргалын хурдан хул алдраг өнөө жил одоо Өмнөг аймгийн цогцтой сумын зохион байгуулагдсан Ухаан хотын 10 жилийн амьд зингээд нааданд аман хүзүүн дурдсан юм одоо хурдан газаргаа. За хаяргийн дөрөв дээр яваад байгаа номон духан сайхан хүрэн газраг бол одоо Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын Пуушигны Ямгалан баатарын хоногн атуу Дундгуй аймгийн Эрдэнэлээ сумын Хатын бат сайхны хурдан хүрэн газаргаа
За энэ хэдэн газрынхын өнгөндөр Дундгой аймгийн сайн цагаан сумын аймгийн алдартай Донхрын сумын сүрэнгийн Мөнхөтийн хурдан зар дадрах гарч ирсэн. Таван сүрэнгийн Отхон зүг гэдэг залуу одоо Уяслогийн даруулж байгаа. Түүнийх нь ардал дээр аймгийн алдартай Дэмжиг зоодлын эрүүлтийн хурдан бор дадрах гарч ирсэн уршилж байгаа. Гамбатын мигмар сайхны хурдан халиун дадрах. За мөн одоо Монгол улсын мандаа бай Дундгой аймгийн дууссан юугууд Монгол улсын гавьяат малчин Дамдарчагийн эрдэнэ юуны аймгийн алдартай Бүрэн удын уйсурдуулж байгаа Сэлэн аймгийн Сүхбаатар сумын яаж Оргил баатарын хурдан Загал дадрах хамгийн ардалт нь байгаа. За Загал дадрах бол одоо хэдэн өдрийн өмнө Дундгой аймгийн Дэлгэр зүг сумын мэр зэнгэл наад нь бол одоо түрүү мөгний дурдсан ийм одоо хурдан адраг байгаа Сүхбаатар аймгийн Халдсан сумын одоо унган адуу Асгат сумын унган адуу за халиун адраг бор адраг хоёр соёлын адраг одоо холбоотой өршлөх юм байгаа байлгүй да өнгөн дээр нь яваад саар адраг бол одоо урьдчилан жил Дундгой аймгийнхаа мэр зэнгэл наад нь айргийн дав дурдж байсан Сүхбаатар аймгийн Халдсан сумын өгшөлтөй ийм одоо хурдан адрага за өнгөний хэр адраг бол одоо мэдэн одоо зирэгтэн захан хөдөлсөн хэвээр яваад байгаа ард дээр нь 3 адраг түүний ардаар ахиад одоо 3 адраг гарч ирсэн за арын адрагнууд нь аргагүй одоо хол юм аа за ингээд хурдан адрагны уралдаан газрын жижинд бол одоо нэгэн сайхан гарч ирсэн байгаа. За энэ 3 газрынх нь өнгөн дээр одоо Дундгой аймгийн Өлзий сумын аймгийн алдартай Донхрын сумын сүрэнгийн Мөнхөтийн хурдан зар дадрах гараад ирсэн байна. За Дундгой аймгийн Хул сумын аймгийн алдартай Дэмжиг зоодлын эрүүлтийн хурдан бор адраг бол одоо засгийн газрын төсвийн уралдаанд айрагдсан юм одоо хурдан адраг байгаа. За түүнийх нь ардал дээр дуус нутгаар тодорж байгаа идэрхэн хурдан өмнөг бол Гамбатын мигмар сайхны хурдан халиун адраг гараад ирсэн уршилж байгаа Монгол төрийн хөрцөнгөл наад нь хязгаалan үрэ харагдаад баахан насндаа оюун төсвийн хурдан мөрдийн уралдаанд түрүү мөгнө дурдж байсан Дундгой аймгийн Хул сумын Монгол улсын алдартай Вандагийн мэр сайхны хурдан данагар хүрэн адраг одоо гарч ирсэн. Хилтэй жонжин намхтай хүрэн голдуу адуунууд нь хаа газрын нааданд одоо дийлж уралдаж байгаа. Монгол төрийн хөрцөнгөл наад нь унган олон адуунаас одоо хайрагдаад байгаа. Энэ хүрэн үрээний төрсөн ахын хязгаалan үрэ төрүүлсэн шүтлэн үрэ хайрагдсан. Өнөө жил одоо хурдан хонгор алдсан мөрөнд Монгол төрийн хөрцөнгөл наад нь мөн одоо хайрагдсан байгаа. За саар лазрагч одоо аргагүй одоо газар их сайхан авцтай хороодаг адраг байна. Их тийм одоо номон дуухан матас их сайхантай. За ер нь одоо суухыг мэддэггүй ийм л одоо адраг юм байлаа да. Сумын сүрэнгийн мөнгөтэй хурдан заарласаг ари хэдэн газрынхаа өнгөн дээр одоо сайхан гарч ирсэн урьдчилаад байгаа. За Дундгой аймгийн Хул сумын Монгол улсын алдартай яаж Вандагийн мэр сайхны хурдан данагар хүрэн адраг бол одоо хайргийн уралдаар хэвээрээ. За өнгөний адрагнуудыг одоо үзэгч та бүхэндээ тун утгагүй харуулнаа. Шороотын усны баруун дээгүүр одоо адраг гарч ирж байгаа харагдаж байна. За тэр цаатаар бол одоо эр болтын хурдан мөр адраг одоо цаашаа хөндлөн авчих шиг болох юм да тархин зайхан уралдаад өсөн хөндлөн гараа авчих шиг боллоо. За ингээд Монгол улсын алдартай Дундгой аймгийн Хул сумын явгууд Вандагийн мэр сайхны хурдан хүрэн адраг бол одоо энэ гарч ирсэн. Нэгтгэн сайхан хөлөрсөн байгаа да. Газар одоо мэдэн жигтэй байгаа. Газар татваргатай байгаа. Мордын намрыг одоо мэдээхэн шалгаж байгаа. За Дундгой аймгийн Эрдэнэтэй сумын Хадын бат сайхны хурдан хүрэн адрагч одоо хачин сайхан адраг байна. Хойдлоор амбас одоо онцгой духан давилттай адраг байна шүү. Энэ бол одоо хурдан сонгон хөрмөрөнд засгийн газрын төсвийн уралдаанд 15 он дөрүүлгэж их хурд уралдаанд одоо дурдуулж байсан Сүхбаатар аймгийн Баянлэгэр сумын Пуушигны Ямгалан баатарын хоногн одоо шүтлэн цагаас хойш том жижиг олон уралдаанд дөрүүлж харагдж байгаа. Өнөө жил Төв аймгийн Баян өнжүүл дам үзүүлээд Эрдэнэтэй сумандаа дөрүүлээд их хатацаг уулын дахлагыг хөрцөнгөд наадам Дундгой аймгийн Хойдсын хурдан мөрдийн уралдаанд мөн одоо дөрөв мөнгөний дурдчихад байгаа. За хүрэн адраг хул адраг хоёрыг хүүхдэн одоо жаахан наагур хөндийнхэн залгаж аваад хээр адрагнаас одоо дайрууллаа. Хээр адраг бол одоо чаахан цаагаар одоо тойрог духан замаар чих шиг боллоо. Тэр бол одоо Дундгой аймгийн Дуусмын сумын алдартай Довчингэн дөр чүрийн хурдан хээр адрага өнгөрсөн жил оюун төсвийн хурдан мөрдийн уралдаанд доод дурдсан юм одоо хурдан адраг байгаа. За хамгийн наадалт нь Эрдэнэ сумын Хадын бат сайхны хурдан хүрэн адраг гараад исэн бол дундалаар нь хөшөө үлгэж байгаа сайхан хул адраг Дундгой аймгийн Хул сумын аймгийн алдартай нэргүн бочрогтой хурдан хул адрага Дорногой аймгийн Дэлгэр сумын Төдвийн модонгууд өгшөлтэй аймгийн алдартай Мягмарын ууган баяр юу за гоёхан бол одоо жижиг уугнаа гэж одоо авгаалдаг. За жижиг уугнаа болон одоо түүний дүү бэлэг үер нарын одоо онгон одоо байгаа. Өнгөрсөн жил одоо олон том нааданд хайрагдаад төрүүлсэн. Өнөө жил бас одоо том хурдан байгаа. Ийм одоо соёлын адраг юм байна. За хээр адраг одоо тойрсон ч гэсэн ахаад өнгөн дээрээ сайхан гарч ирж байна да. За хурдан байгаа байна. Дундгой аймгийн Дуу сумнан зохион байгуулагч Монгол улсын авраг малчин аймгийн алдартай Содмын Баатар болон түүний хань Бэлждийн Цэнжэв нарын Монгол улсын авраг малчин золны медалга үер зэнгэл наадан зориулсан хурдан адрагны уралдааны өнгөний адрагнууд одоо газрын жижиг нэгэнд одоо сайхан гарч ирсэн байгаа. Шороотын усаа одоо гаталж байгаа. За эндээс бол одоо нэг 2 км гаранттай яваад одоо адраг барайнд орноо. Өнгөн дээр юм бол одоо Дундгой аймгийн Луу сумын яаж Довчингэн дөр чүрийн хурдан хээр адраг бол одоо хөдөлсөн аваарай. Ам хүзүүн дээр нь Дундгой аймгийн Хул сумын аймгийн алдартай нэргүн бочрогын хурдан хул адраг гараад ирсэн уршилж байгаа. Дундгой аймгийн Эрдэнэ сумын Хадын бат сайхны хурдан хүрэн адраг айргийн урал дээр байгаа. За Хадын бат сайхан гэдэг нэрээсээ илүүтэйгээр бол одоо Хадын онгой гэдэг нэрээр нь одоо нутгийнхан алдахгүй сайн мэдх юм байлаа. Хүрэн адраг бол одоо их сайхан тийм номон духан дагвилтай. За 2 гурам бас одоо онцгой духан дагвил тавилттай ийм
одоо хурдан газраг байна. За ингээд хурдан газрагны уралдааны ам хүзүү хайргийн урав дээр яваад газрагнуудыг одоо үзэгч та бүхэнд харуулдаг байгаа. За нэргүн мачралын хурдан хул газраг бол одоо энэ тэнүүн өвийн тэргүү хонгорхоо давхилтай ийм одоо газраг байгаа. Тэргүү хонгорол одоо багтаа их тэнсэн хурдан байх үед ам нангайтар татаатай хэрнээ сүүлний хийнээсээ хөндөрж ирээд одоо ингээд дөрвөн хөл нь бас одоо газарт хурж байгаа үгүй мэдэгдэхгүй хин шиг ингээд газрыг хавцтай ороогоо тэр тэнд одоо толж явчаад байдаг. За тэргүү хонгортой бас одоо ингээд жаахан ам нангайгаад одоо цаангуур жоохон далж ирээд сүүлний хийнээсээ хөндөрж ирээд ингээд давхиж байгааг нь харахад бас л одоо андуурчмаар одоо давхилтай ийм одоо хурдан газраг бол ангин алдарт яаж нэргүн мачралын хурдан хул газрага. За хадын мацагны хурдан хүрэн газраг алтараа бас одоо наадлаар нь дайрагч байгаа шиг байна. За хул газраг бол одоо хурдан байгаа газраг байна. Жижигхэн мэдээ хэрнээ их хой одоо зассан шагаа шиг уран гойд давхилтай газраг бол яахан аргагүй ангин алдарт яаж Дуннуу аймгийн хул сумын нэргүн мачралын хурдан хул газраг байгаа. За өнгөн дөрөн бол одоо Дуннуу аймгийн дуу сумын сумын алдарт яаж Дөвчингийн нэр зүрийн хурдан хээр газраг гарч ирсэн. За Дөвчингийн нэр зүрийн хурдан хээр газраг бол одоо гарсан дагаасаа эхэлж бас одоо сайхан хөтөлж орууллаа. Энэ Дуннуу аймгийн дуу сумын яаж балчин руу мөнгөн өлсөн оногн адуу Дөвчингийн балчин руу гээд за ангууд үгийнх нь одоо оногн адуу. За ингээд аранхийнх нь одоо хоёр газраг хээр газраган дээр одоо залгадаатайгаа. За ингээд хурдан хул газраг уруудлаар нь дуулаад ошин өлгөхнэ. За хээр газраг бол одоо бас ахаад одоо яг шууд дайруулчихгүйхэн шиг байна. Аранхийнх нь одоо газраг залгаад ирэнгүүт эргээд одоо хөнгө авч эхэлж байна. Хурдан байгаа юм байна. Өдөрийн уран газраг үнэнхүү хурдан байгаа. За ингээд Дуннуу аймгийн дуу сумнаа зохион байгуулагч Дуннуу аймгийн дуу сум яваа сарг ярихны ангир нутагтай ангин алдарт бие Содмын Баатарын Монгол улсын авраг малчин золиолоод эрхэм дөрийн одоо дээд чигнэл болох хөдөлмөрийн авьяаны улаан дугийн одонгийн медалга баяр цангал наадмын хурдан газрагны уралдааны үзүүрийн уран газраг бол одоо ингээд гарааныхан одоо сурхаагаас эргээд газрын ээжинд нэгэнд гарч ирсэн байгаа. Тавилангийн үзүүр рүү ороход ерөн тун зөөхөн хөрмөлдлээ. За хул газраг одоо наадлаар нь ошин үлгэж байгаа харагдаж байна. Дуннуу аймгийн хул сумын ангин алдарт бие нэргүн мачралын хурдан хул газраг бол одоо ингээд өнгөн дээрээ сайхан гараад ирсэн. Жаахан одоо цаашаага ханарчих гээд байгаа газраг та. Яг одоо ингэж байгаа дүр зургийг нь харахад тэнүүн өвийн тэргүү хонгор газрагтай мөн ч одоо адилхан давхилтай ийм одоо хурдан газраг бол нэргүн мачралын хурдан хул газраг. За ингээд гурван газраас иргэн тасарсан ингээд адуун зүргийн мандаа хурдан азраг бараанд орж ирэхэд Дуннуу аймгийн хул сумын ангин алдарт байж нэргүн мачралын хурдан хул газраг төрүүлэн нэр түмэн болсныг байсаглаа. Дөвчин өндөр зүрийн хурдан хээр газраг аман хүзүүнд дурдж Дуннуу аймгийн эрдэнэлээ сумын хадын мцайхны хурдан хүрэн газраг айргийн урав дурдлаа. Дуннуу аймгийн хул сумын Монгол улсын алдарт байж Бандгийн мэр сайхны хурдан дангар хүрэн газраг айргийн дөрөв турж ирж байна. За аргагүй одоо буйртэй хурдан өмнөхөд олон урамжуулсан өргөн дэлгэр сайхан мэр наадам зохион байгуулагдаж айргийн давданд өөрөн аймгийн Монгол сумын төмөрвийн ганцргийн хурдан хадаг газраг цаатаар нь хошин үлгэж айргийн давд дурдлаа. Сайхан уусмын амар сайхны эзэгийн газраг 6. За сумын сүрэнгийн мөнгөтийн саар газраг 7 дурдлаа. Дордон би хурдан хүрэн газраг 8 дурдлаа. Гамбатын мэр сайхны хурдан алим газраг бэгживийн нэмсгийн хурдан зээл засрагнууд одоо нэлээд дээгүүрхэн орлоо. Өмнө баяр үргэн. Улсын авраг малчны наадамд бас одоо зээл засраг сайхан оролдож ариглаа. Тийм өөрийгөө танилцуулаад сэтгэлээ бидэнд хавцгаая. За баярлалаа. Би Дундгуй аймгийн Эрдэнэлээ сумын хадын бат сайхан гэдэг хүн байна да. За хүрэн азрагны удам өгшил хаанахад байна. Энэ жил хэдэн настай азраг вэ? За энэ жил 7 настай азраг да. Энэ Сүхбаатарын аймгийн Баян дэлгэр сумын Пүүшигний Амгаланбаатар гэдэг хүний оног азраг да. Би дааг байхад нь очиж Амгаланбаатар найзаас авч үлээ. Энэ жил одоо хаана оролцсон? Эрдэнэлээ Адаацгийн олон наадамд дөрүүлсэн дуулсан. Энэ жил Баян өнжил сумын наадамд аман үзүүлээд Эрдэнэлээ да нэг хол төрүүлээд Дундгуй аймгийн Адаацгийн их уулын тахилга аймгийн ойд үст хол төрүүлээд өнөөдөр энэ Гавьяат малчин улсын сайн малчны наадамд ирд нэг 3-аар тавхилаа да. Бага наснуудаа ер нь яаж? За ер нь шүтлэн цагаас хойш ер нь олон орсон. За ер нь том одоо ер нь сумын наадамд бол дөрөв төрүүлж 4 амаа үзүүлчихэд байгаа газар штэ. Ер нь бага наснаас хойш. Ер нь аймгийн чанартай наадамд энэ жил л төрүүлсэндээ. Нэг олон уралдаж чадахгүй байж байгаа тэгэл. Тэгээ одоо энэ сайхан урдан буянга өгсөн Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумд суугаа Амгаланбаатар найздаа одоо харамгүй сэтгэлээр өгсөн найздаа их баярлж байна да одоо.
도수민 소민 앞들 도야지들 주루했던 다수민 우야 밥사흥 옥수미 몽골 옥생 앞들 도야 파이르사흥 우른가 엠긴 마영골 소민 아민 앞들 도야 전조르긴 ring 앞도 나선 머리작 떠나선 슈등 아가나선 닥고도 주라나선 수르슨 나인 나민 생긴 물승은 hortung hul고도 흔들큰 바다는 арсалын генсүртэ армык генжигтэ холлон хайрчигтэ хонсомбор хөшөөтэ хуртэ таргын нууцында хуртын жангин нурбында моин гискен суулында хөшөөдөргөн саккында домбурэ хаммартэ андын жинна чачитэ хөвүнгэн дохомтэ хөнгөн жахын хөгөт нарсарындыра тарачын сайхын ирвэчтэ бар көжөлтөн бүттүртүк көбөргө төшөөнүгө цэгдэдүгө хапта 저도 날뜨고 할뜨고 헛뜨고 아까 날도 나가랑 나가린 그거는 늑대 잡고 하여는 늑대랑 아침으로 죽던 늑대 죽던으로 가란데 백조 중 흔들 도던 늑대 사방 사근 소득 색소 도봉 색줄 같은 늑대 선봉주는 아까 들끈나가는 사득이 쩌대가 다이아라 없던 말씀 마득 걱정나 그걸 쩌대 공을 말씀 마득 아람에 그 헛다란 것들도 싸움을 도지 말아니 그 헛다란 말씀 동나 쇼고지 하루도 근데 막 떠도 지나던 흔들어도 헛뜨마가 돌아간 것도 바이리 마그나 바테들 우린 다임만 큰 부문을 포르도 흘리고 끝내는다 За ихо Дундвангийн луусмнаа зохион байгуулагдаж бай. Дундвангийн луусм юугаа сарг харихны ангир нутагтаа ангин алдар туяа Содмын Баатрын Монгол улсын авраг малчин зодолоод эрхэм нэрийн дээжигнэд одоо хөдөлмөрийн гавьяаны улаан дугийн одонгийн медаль баяр зангал наадмын хурдан алдарны урагтан дөрвөл жаргсан дүмэн экотын алдар цолигдуудын шагналыг гартуулан өгж өргөж байна. Түрүү мөрөд дурталсан худсмын ангин алдар туяа нэргэн бичрэлтийн урдан хул азарганы байшаганлыг ангин алдар туяач Монгол улсын авраг малчин хөдөлмөрийн гавьяаны улаан дугийн одон Содмын Баатруугаа гартуулан өгж өргөж байна. Амун хүзэн дурталсан давчингийн дөрвөл урдан хэр азарганы байшаганлыг ангин алдар туяа Содмын Баатрын дундхүү ангин алдар туяач гам зүрэг одоо гартуулан өгж өргөж байна. За түрүү мөрийг одоо өргөмжлөлт алтан медаль сая төгрөгөөр шагнаж урамшуулж байгаа. Ангин алдар туяа Содмын Баатар 2000 онд одоо ангийнхан бэрцэнгэл нааданд унган хэр соёлонго холдрууд гэж байлаа. 2009 оны ангин бэрцэнгэл нааданд унган гурван шүтлэнгийн бас одоо түрүү аман үзүү айргийн давд одоо урдуулж байлаа. За түүнийгөө ангин алдар туяач Баатрын ам зүрэг аман үзүүлсэн хурдан хэр азарганы шагналыг гартуулан өгсөн бол за айргийн урд урдалсан хадын бат цагны хурдан хүрэн азарганы байшаганлыг Сувраган компани захирал Дондин бямдэрч одоо гартуулан өгж өргөж байна. Дөрөв дурдалсан Монгол улсын алдар туяач Вандигийн бэрсагны хурдан хүрэн азарганы байшаганлыг Монгол улсын авраг малчин Содмын Баатрын дундхүү гам болд одоо гартуулан өгж өргөж байна. Хайргийн давд урдалсан Өврэн аймгийн Баян улсын аймгийн алдар туяач Төмөр хүргийн ам зүргийн хурдан алаг азарганы байшаганлыг Монгол улсын авраг малчин Содмын Баатрын өргөн аймгийн алдар туяач Хайрвагийн дөрөвсөрн одоо гартуулан өгж өргөлээ. За ингээд хурдан азарганы уралдаан түрүүлж аргидсан хурдан дүмэн эхүүдийг Дундвай аймгийн Дэрэн сумын явуул анчин намсраагаа Монгол улсын мөрд соллооч Зоригт Баатруу алдаршуулан соллоо. За ингээд түрүү мөрний байшаганл болох өргөмжлөл сая төгрөгийг инхоо нэргэн бачрагал уяачаад гартуулан өгж өргөлээ. За ингээд Дундвай аймгийн луусмын явуул Монгол улсын авраг малчин Содмын Баатар болон Бэлчдийн Зэнжав нарын авраг малчин зодны медаль баяр зангал наадам эрхэм нэрийн дээд шагнад болох хөдөлмөрийн гавьяаны улаан дугийн одонгийн медаль баяр зангал наадмын хурдан азарганы уралдаанд түрүүлж аргидсан хурдан шандас түмэн эхүүдийн алдар цолыг одоо шагналыг гартуулан өгж өргөлээ. За мөн одоо хурдан бүр уралдаан чөөгтүүд нь одоо гарын бэлгийг одоо гартуулан өгж байна. За өнөөдрийн үед зангал наадам өргөн дэлгэр сайхан зохион байгуулагдаж хурдан азарганы уралдаанд ийхүү газраас угдсан 40 хурдан түмэн эхүүд одоо доолон өргөж түрүүлж аргидсан 5 түмэн эхийн алдар цолыг одоо шагналыг гартуулан өглөө. За юуны өмнө баяр хүргэе өнөөдөр энэ улсын аврагын медаль баяр зангал нааданд бас хол нутгаас орж ирээд азар гарагдуулаа тийм ээ. Сэтгэлээ бидтэй сайхан болсон. Энэ сайхан 10 урд гişсэн энэ сайхан өдөр Дундвай аймгийн дуусманд Монгол улсын авраг малчин Баатрын нааданд орж ирлээ. Азар ма таваарлаа. Тэгээд энэ сайхан бууралтай бас одоо хүүтүүдтэй бас гэмгүүн сайхан найз гэдэг. Тэгээд энэ сайхан бууралын нааданд ирээд Баатрын хайр туснаа барьтаа. Алаг азаргийнхаа удам өгшил болоод урд өмнөг амжилтын сайхан яриад байна. Миний ялгаас чи Өврэн аймгийн Баян улсын байраад энэ тогоон улсын болдож үний унаг газар
Тэгээд өөрөнгө наадмаа энэ жил 3 орсон. Тэгээд энэ наадам дээр сайхан хариуллаа. Энэ жил 7 дахь наадам дээр олж өгч. Тэгээд би энэ сайхан буурлын наадам дээр юралдах хэрэгтэй юм байгаа юм. Миний өөрөө хурдан загал цацрагны төрсөн хийсэн. Ирчи хүнтэй юралдах хэрэгтэй энэ наадам сайхан. За дахин бэрэг амжилт. За баярлалаа. За ингээд сайхан хөдөлмөр сэтгэлээрэн сайхан алдар зал урдсан хүмүүсийн сайхан наадам дэрж азраг минь сайхан оролдож хайрагдсан баяртай байна. За хүрэн азраг одоо өөрийн унган хадуу тийм ээ улсыг хөрсөн ингээд наадам хайрагдсан гэдэг одоо олон амжилт үүдээ. Тэ миний өөр азрагч одоо миний урд өөр азрагны үр төл одоо бага насандаа бас говьшинхын дэжиг таагнаа дөрүүлжсэн. Ер нь олон том жижиг наадам намайг баярлуулж байгаа. Сайхан буян да. За өнөөдөр энэ наадам зохион байгуулж байгаа улсуудаас одоо сайхан сэтгэлээ. За энэ наадам жинхэнэ утгаараа нар хор тагширсан сайхан наадам болж байна. Тэгээ одоо энэ сайхан наадмыг зохион байгуулж байгаа болон нийт уралсан ирсэн уяачид наадамчидаа одоо баярын мэнд төргээд улам сайхан бүхнийг хүсээрээ. Баяртай байна. Тэгээд ингээд хөдөлмөр бүтээлээ шалгарч улсын сайн малчин, улсын мундаг одоо медаль авсан Баатархтай болон Баатархын гэр бүлд сайхныг хүсье. Тэгээ улам илүү амжилт гаргая сайн гэж өрөөж байна. За хул азрагны удам өгшил ханах одоо үлээ энэ жилийн хэдэх вэ? Энэ миний хул азраг дорногын дэлгэрхтийн хоёртын бодоо өгшилтэй. Жижиг угнаа бэлэг хоёроос авсан юм аахан. Тэгээд унаг байхад нь авсан яхан. Тэгээд хязаалангаас хойш ноднонгоос эхэлж уралдаж тэгээ олон сайхан орж гинөө. Сая энэ жил чинь 3 дахь уралдаан болж байна. Өөр ангаа нэг уралдаанд 4 дахь гад энержи наадамд энержи 10 жилийн үед ам үзүүдээ тэгээд давхруугийн энд ирж сайхан төрүүллээ. Сайхан баяртай байна. Тэгээд луусынхаа ард түмэнд өнтөө сайхан орж мал хүн сайхан өсч сайхан байгаасаа гэж өрөөё. Баяр хүргэе. Өнөөдөр бас одоо энэ нутгийн сайхан улсын урлагийн наадамд бас хээр азраг ам үзүүлүүлээ. Тийм өөрийгөө танилцуулаа сэтгэлээ бидтэй олзохгүй. За манай дондогоогийн луусан малчин дөрчингийн дөрчрөө гэдэг. За хээр азраг ам үзүүлээ. Нотнон холдын баруун бусад Айрын 3 туртлаа. Заваа дамдынгийн 170 жилийн үед 7 нэрлээд 7. Удам өгшил хаанахад. Удам өгшил гэвэл аймгийн алдартай Мөнгөө инсий. Адууны өгшилтэй. Энэ жилийн хэдэх вэ? Энэ жил одоо бараг дан уяал. За дахин баярын амжилт хүсье. За баярлалаа. Томны их entertainment үзүүлж байна. Монгол эх орныхоо онгон байгалийн зэрлэг цэцэгсэн шимээр өрн дорны дэвшилтэт технологиг хослуулан үлэмж төгөлдөр бүсгүй танд зориулсан бүтээв. Талын цэцэгсээс таны ярьсан. Boys Brand. Хөгжилтэй аялал компани. Та ажлын стрессээ тайлж, хамт олон эсвэл хайртай гэр бүлтэйгээ амралт зугаалгаар явах гэж байна уу? Тэгвэл хөгжилтэй аялал компани Бээжин, Шанхай, Хайнан, Таиланд, Вьетнам, Хөх хот, Жанжижи, Тэнгэрийн хаалга, Утай гүмбэг, Манжуур, Улаан-Уд, Итгэл хамт байгаль нуур, Дубай аялах боломжийг олгож байна. Нүд сэргээж сэтгэл баясган байгаль, хүний гараар бүтээсэн гайхамшигыг харж, зэрлэг амьтдтай зураг агуулж, заваар аядаж, зүүдэнд жоромгүй зүйлтэй учрах болно. Бид таны цаг зав, мөнгийг хэмнэх, хамгийн хямд зардлаар гайхалтай сайхан аяллыг бэлэгдэх болно. Хөгжилтэй аялал компани. Холбогдуулалтаас 9940 77 24. Mix Travel компани Улаан-Уд байгаль нуур Итгэлт хамгийн аялалда намрын хямдрал зарлалаа. Аялын үн 220 мянга боллоо. Байгаль нуурын иргэдээр амарч Улаан-Уд хотоор зугаалж Итгэлт хамбад мөргөх аялалда та бүхнийг урьж байна. 7 өнөө бүрийн пүрэв гарагт 3 шөнө 4 өдрийн тогтмол аялалтай. Та бүхэн анги хамт олон албан байгууллага найз нөхдөөрөө хамгийн хямд аяллыг сонгоорой. Аялах утас 88-3 93 9664 92 92 Mix Travel компани. Бидний хайртай бяцхан хүү Шинэхүүгийн моргил 9 сартай. Толгуур ясны хавдар, зүрхний ховдол хоорондын цоорхоо гэсэн маш хүнд онцтойгоор Япон улсад имжлүүлэхээр болж элэг нэгтэн Монгол түмнээс халуун сэтгэлийн дэм хүсч сэтгэлийн нүглэг нийтийн дуучдын хамтарсан тоглолтод та бүхнийг урьж байна. Тоглолт 2018 оны 9-р сарын 19-ны 19 цагт UB Palace-ын концертын их танхимд ганцхан удаа болно.
Хойдлын театр. Дундын бүсгүй шоу драм. Төрсөн өдөр маш олон найзууд ирсэн сайхан байна уу? Маш их баяртай. Хинний морчрыг энэ авлиг хийсэн. Хитэдэг ашиг хойдлын надад байсан шүү. Шабаг би яг надаа. Агас. Өнгөрчрээ энэ зогсон. Билэг. Монголын төсний нэлийн соёлын төв ордонд 19 цагаас. Дундын бүсгүй шоу драм. Нэмхэр унаа. Энэ үйл утаанаас хол байшиндаа 5 дахьтай сайхан үйлчмөр байна. Ямар арга байна? Зөвхөн танаа байшин зориулсан халаалтын шийдлийг хамтдаа хийцгээе. Эхлээд танаа байшин дээр чи очиж бодит хэмжилт хий. Дараа нь танаа байшин зориулж мэргэжлийн шийдлийг гаргана. Бас бүрэн автомат цахилгаан зуух халаалтын системийг мэргэжлийн түвшинд хүснэ. Ингээд танаа систем бэлэн боллоо. Танд санал болгож буй хамгийн сүүлийн үеийн төхөөрөмж. Та алсын зайнаас гар утсаараа халаалтаа тохируулах боломжтой. Ай тухтай сайхан үйлчээрэй. Атморыг сонгосон баярлалаа. За инхүү уйхан гэмэн дэндүү уйхан уртын сайхан дуугаран уудам далаан сэрээдэг дуу хуур айргийн айргийн хөлгээ Дундгой аймгийн Луус сумнан зохион байгуулагдаж буй алтартан вьетнуудын мэлалга баяр сангал наадмын албан ёсны нээлтийн үйл ажиллагаа хэдхэн мөчийн дараа эхлэхэд бэлэн болжээ. За Дундгой аймгийн Луус сумаас бол одоо нохой жилийн босгон дээр Монгол улсын авьяат малчин нэг дөрөн гарсан бол Монгол улсын авраг малчин мөн одоо нэг дөрөн гарсан. За тодорхойлох юм бол одоо Монгол улсын мандаа байж Тамдаржаагийн эрдэнэ жолоо Монгол улсын авьяат малчин эмээг эрхэм сайхан алдраар ингрэмэлж мөн одоо ангийн алдартай Содмын Баатар Монгол улсын авраг малчин одоо сод өртөж энэ өдөр одоо нутгийн дүмэнтэйгээ инхөө баяр цэнгэл наадман өргөн дэлгэр сайхан зохион байгуулж за хурсан олон наадамчин дүмэн бол одоо өргөнөөрөө урамжуулсан дуусмын баяр цэнгэл наадам өргөн дэлгэр сайхан зохион байгуулагдаж энэ баяр цэнгэл наадмын албан ёсны нээлтийн үйл ажиллагаа эхлэхэд бэлэн болжээ. Нүгэлцэн ихэд хийнэ алга энхэн мөрөндөө нүүдэлчдийн дундаас анх эзэн тгүрнийг байгуулж басаа Монгол бичгээр шашдэр түүхийг мөнхөлсөн сартаа төгөлдөр түмний мэн баяр цэнгэл эхлэх гэж байна. Хүүхдийн гондоос салхи хөөрцөгдөн дэврэх Хүлгийн төвөргөнд нь цэцэгс чимээдэн дэлгэрэх баяр наадам цэнгэлийн энэ сайхан өдрүүдэд байгаль дэлхий хүртэл өнгөн минь жавхаажж байна. Эрхимэргэн харваачдын цэцоноог нэмэх Чарцогсог ардын бахархад сочирийн гэгэг бидэг шахдан болсон улсын мандалба саяын тэмдэгтэйг наранд голцолж хүн хөх цэнгэрийн өмгөндөг хүн ардын жаргалыг зөвнөг солонготод тэнгэрт харлаа. Адандад зөөсөн байгууллагын түүхт 94 эрхэм хүндэт зочид төлөөлөгчд эрхэмсэг ноёд хаттай нараа морьтон төмний цог золбоо гэлтгсэн морин хур уртын дуу шуранхайлсан уужимхан тал нутгийн зан алан минь өвгдээдсийн үеэс уламжлагдсан ирсэн их дүүхт Монгол түмний бэлгшээл бахархлын дээд болсон үндэсний их баяр наадам ардын хувьсгалын 97 жил хөдөлмөрийн гавьяаны улаан түгийн одонд Дундгой аймаг байгуулагдсны 77 жил аваргуудын үлгий Луус нутаг үүсэн байгуулагдсны 94 жилийн
эрүүл мэндийн төв үүсгэн байгуулагдсны 80 жилийн 2017 оны алдартай медаль наадмын халуун документыг өргөн дэвшүүлье. Монгол хүмүүрийн хоног тоолон хүлээдэг мартин нардын уламжлал, түүх соёл, ёс заншлын бэлэгдэл, төр төсний их наадам, Монгол зан олны баяр цэнгэл, үндэсний их баяр наадам маань ийхүү эхэлж байна. Ерөөл бүхний биелэл орсон наадмын хүндэт хоймроос ажил сэргүүтэлж нутгийн ард түмэн маань энэхүү баяр наадмаа амжилт бүтээлээр дүүрэн өгцнийг бахархалтайгаар уламжилъя. 17 дугаар жарны дахиад жилийн ажил үйлсээрээ шалгаран Монгол улсын гавьяат малчин дам даржаагийн эрдэнэ чулуун, Монгол улсын гавьяат жүжигчин халтрын цэрэн чимэд, Монгол улсын авраг малчин Содмын Баатар зэрэг алдарнууд төрөн гарч аваргуудын өлгийн нутгийнхаа түүхийн хууцыг нэгээр нэмж алдар нэрээ цуурайтуулан үйлс бүтээлэн үр хооштон өвлүүлж өнөөдөр энэхүү нялалга наадмаар тэмдэглэж байгааг баяртайгаар дуулгахад таатай байна. Аймгийн аварга малчин хосороо төрөн гарч бид бүхний бахархал хүндэтгэлийн дээдийн хойморт залран байна. Эрдэм төгс иргэнтэй ирээдүйн маргааш нь гэрэлтэй төрлөх нутаг маань хөгжин дэвжих болтугай. Наадамчин огны маань уйсан морин хурдан унсан хүүхдэн хиймэртэй барилдсан бүхэн бяртаа одтой харуулсан сумын онч мэргэн байж хотол олноороо сэтгэл тэнүн цог хэмэртэй сайхан наацгаагаарай.
өнөөдрийн алдаа тэмдэж байгаа Содмын баахар хахтанд бас ирүүлэх хамгийн сайхан бүгдийг гэр бүлийн өмнөөс өрөө хөрөхийн өмнөөс хайж баталтай харнаас хүргье гэж бодож байна. Азарт всяасан хэлээ. Сайхан наадмыг зохион байгуулж байгаа эрхэм хүмүүстээ маш их баярлалаа. Дундгуун нутгийн сүлддээ болох гол сайхан нутаг гэж дуугаа та бүхэндээ амдран дуулахыг хүсэж байна. Тэгээд өдөр дуулъя. 지게를 데리고서
За энэхүү ажилсагч малч хөдөлмөрч ард түмний өдгий сайхан нутаг болоо 10 аваргын өдгий хэмээн алдарсан Дундгой аймгийн Луусан зохион байгуулагдаж буй Луусан мэр зангал наадам алдартан авиатуудын медалга баяр зангал наадмын албан ёсны нээлтийн үйл ажиллагаанаас эрхэм үзэгч та бүхэн долдон харж Дундгой аймгийн Луусан юугаас сарг архны ангираар нутагта Монгол улсын мандаа авьяач Дамдарчаагийн Эрдэнэ жолоо Монгол улсын авиат малчин хэмээн эрхэм нээлтийн алдраар одоо ангирээ медалж за энэ өдөр бас одоо медалга баяр зангал наадмаа өргөн дэлгэр сайхан зохион байгуулж за түүний хань алтан хүү болон Монгол улсын мандаа авьяач авиат малчин Дамдарчаагийн Эрдэнэ жолоо үр хүүхдүүдийн хамтаар наадамчин олонтойгоо мэндишлэн орж ирлээ. За мөн одоо өнөө жил адууны ивэр нохой жилийн босгон дээр Монгол улсын авраг малчин хэмээн эрхэм нээд алдраар ангирээ медалсан Дундгой аймгийн Луусан юугоо сарг архны ангираа нутагта ангин алдартай Содмын Баатар болон түүний хань Бэлчтийн Тэнживнаар мөн одоо хос сайхан саар халдмартай наадамчин олонтойгоо мэндишлэн орж ирж байгаа дургуун мөчийг үзэгчтэй ахын долдон гарч байна. За өнөртний төвдөө нүүдэлчин Монгол төмний уугуул хөдөлмөр бол одоо яа гарахгүй мал малдах харин малчин хүний дээд хөдөлмөр мөр уйхаа гэж одоо манай улсын Эрдэмтэн доктор Гомсрөнгийн төмөр хадуургуу бол одоо нэгэнтээ хэлсэн байдаг. Ингээ мал малдах Эрдэм ухаанаараа бос одоо буцтан өдгөр дуурайд болсон Монгол улсын авиат малчин Дамдарчаагийн Эрдэнэ жолоо Монгол улсын авраг малчин Содмын Баатар нар ийхүү одоо наадамчин олондоо хүн төлгөл үзүүлж төв асрын хойморд одоо орж ирлээ. За ингээ Луусмаас одоо төрөн гарсан олон сайхан алдартан авиатнуудын хоёр нь бол өнөөдөр ийхүү одоо нутгийн дүмэнтэйгээ медалга баяр зангал наадмаа өргөн дэлгэр сайхан зохион байгуулж байна. Сарг архны ангираас ийхүү өнөө жил одоо адууны ивэр нохой жилийн босгон дээр Монгол улсын авиат малчин Монгол улсын авраг малчид одоо төрөн гарсан юм аа. За мөн одоо Луусмын амтан байгууллагууд одоо энэ баяр зангал наадамда хүн тэтгэн бас одоо жагсан орж ирж байгаа дургуун мөчийг үзэгчтэй ахын харж байна. Өнөө жилийн одоо Дундгой аймгийн Луусмын баяр зангал наадамтай хамтсан одоо алдартан авиатуудын медалга баяр зангал наадам мөн одоо хүн эмнэлгийн салбар үүсч өгсөний 80 жилийн баяр зангал наадам мөн одоо хамтдсан зохион байгуулагдаж хурдан соёлын нэмэртийн уралдааныг зохион байгуулсан. За мөн одоо Дундгой аймгийн Луусмын уугуул за аймгийн авраг малчин Дагдангийн Гамбал дус одоо медалга баяр зангал наадам хамтдсан зохион байгуулж хурдан хязгаарлан нэмэртийн уралдааныг зохион байгуулсан. Монгол улсын мандаа авьяач Дамдарчаагийн Эрдэнэ жолоо авиат малчин золныхоо медалга зориулж их нас дааган нэмэртийн уралдааныг бас одоо ивэн дэтгэн зохион байгуулсан. За энэ өдөр бас одоо Луус нутгийн дүмэн бол одоо мөртөөгөн бас одоо сайхан наадаж мөртөө одоо ингээ жагсан орж ирж байгаа дургуун мөчийг бас одоо үзэгчтэй ахын долдон харж байна. Дундгой аймгийн Луусам гэдэг бол Эрдэнэ дэгс үеачид Эрдэнэ урдан урд хөлөгийн урдан урд хөлөмөртийн өлгий сайхан нутгаа. За юуны өмнө баяр хүргийн өнөөдөр бас одоо энэ нар ордогчсэн энэ сайхан өдөр Луус нутгийн одоо түмэнтэйгээ төрийн дээд энэ сайхан шагнал Монгол улсын авраг малчингийнхаа медалга баяр зангал наадмыг өргөн дэлгэр сайхан зохион байгуулж байна. Тиймээс сэтгэлээ бидтэй бацхгүй юу. За баярлалаа. За нар хурсаг сайхан ард түмэнтэйгээ одоо Монгол улсын сайн малчин гэсэн энэ өргөн билийг одоо ард түмэнтэйгээ хуваалцаж одоо өргөн тэмдэглэгээ зараа баяртай байна. За өнөөдөр бас одоо таны багын сайхан анд Монгол улсын мандаа авьяач Эрдэнэ жолоо бас одоо авиат малчин болж хамт бас одоо сайхан алдраа нэмдгэж өргөн дэлгэр наадам болж шүү дээ тийм ээ. Тий. За бид нар ерөнхийдөө залуу багнаснаас эхлээд ерөнхийдөө малчин хурчин гэдэг албан үргийг үүсгэж багнаснаас хойш малж айл сайхалт яв төдийгөөс өдөө хурч яваад одоо төрийн өндөр шагнал авч байгаа маш их баярлж байна. Найздаа ч их баярлж байна. Өөрөө ч их баяртай байна. За өнөөдрийн бас одоо энэ сайхан өндөрлөгт энэ сайхан наадмыг бас одоо төмөн олонтойгоо хийж байгаа мэдээж бас одоо дөрүүлжсэн аав ээж удам судран бас одоо дурсахгүй болж болохгүй тийм ээ. Наа тий тэгэлгүй яах. За төрүүлж өсгсөн аав ээж ах トゥ төрөл салан найз нөхөд өр хүүхдүүд энэ бүхэн хорон цуглаж сайхан өргөн үрээтэй одоо тэмдэглэсэн маш их баярлж байна. Миний хувийн зүгээс. Аав ээжийн талаар удам судрахын талаар. За миний аав одоо ерөнхийдөө аав ээж бол одоо эцэг эхүүд одоо бага наснаас нь малч маллах гэдэг арга ухааныг суралцуулсан. Одоо тэр суралцсны ажигын үеэргээр төдийгөөс өдөө үрч явна. За өнөөдөр тэгээ энэ сайхан медаль наадамд дүрлцэн ирсэн нутгийн түмэн хол ойрын одоо төдөлөгчд уяачид энэ сайхан олон наадамчдаас одоо баярын мэнд төлөвлөхгүй. За энэ олон хорон цуглуулсан нутгийн улсны хол ойрын одоо ерөнхийдөө энэ наадамд хүрэлцсэн бүх ард түмэнд эрүүлэн сайн сайхан аж аргалтай явахыг ерөөлөг өргөн дэвшүүлье. 10 аваргын өлгийн юм алдарсан Луус нутгийн дүм бас одоо баяр зангал наадмаа өргөн дэлгэр сайхан тэмдэглэж байна. Тийм ээ баяр зангал наадмынхаа сэтгэлээс бидэнтэй хуваалцах байна. За сэтгэл өндөр байна. Тэнгэр ангаа аашрсан
зөөлөрч хороороогоон хайрлж за нутгийн олон нийгмийн зон нуруу тэнийж амьдрал дэвжиндээ шилж энэ яг энэ цаг мөчтөд давхцаж өнгөрсөн 2017 онд ажил үйлсээрэн ард түмэндээ өнлүүлж төр засгаараа өнлүүлж Монгол улсын говьяат малчин цол хүртсэн Монгол улсын мандаа яач Эрдэнэ чулуу за Монгол улсын авраг малчин цол хүртсэн хөдөлмөрийн говьяаны улаан түгийн одонд манай Баатар за аймгийн авраг малчнаар энэ цолыг хүртсэн Суургогийн малчин Дагдангийн Гамболд Наранбагийн малчин оюун цэцгийн амгалан нар маань бас алдар нэрэн медалгын наадмыг сум оронтойгоо нийл зохион байгуулж өргөн дэлгэр сайхан наадам болж байна. За морд их догоор 4 аймгийн морд ирж уралдлаа. За хамгийн одоо дундчаар бол нэг 50 гарч ил дунж тоовл ингэж уралдлаа морд. Улс их орондоо яран 10 аваргын нутгаа гэж алдарсан ийм ард түмэн үүнийхээ чөлгөр жишээг харуулж одоо маш сайхан баян наадамдаа оролцож мал сүрэг маань тэгсрэн өсч төвхөнд байгаагаар өсч байгаа. Өссөн өнгөрсөн 17 жилийн эцээр 173,340 доо толгой төрчихсөн байгаа. За энэ тоовл энэ жил урахгүй ямар ч байсан 180-90 орчимд хүрч өсөх байх гэж энэ оны бодлоор болж байна. За тэгээд наадмын маргааш намар гэж яддаг. Одоо намрын эд өвлийн бэлтгэлийн ажил одоо ингээд эхэлнэ. Ийм байна. За тэгээ нийт нутгийн зан олон ном бас одоо сайхан баярын минь. За тэгээд өргөн дэлгэр сайхан наадамдаа хүрэлцэн ирж оролцсон Дундгов аймгийн Луусмын Уугуул, Суугуул иргэдтэй, Риад иргэдтэй бүгдд нь одоо баярлалаа. Газрын сайхан зочид ирсэн байна. За манай нутгийн Уугуул, Суугуул иргэд ач холбогдлогч маш их өргөн дэлгэр цугларлаа. Ингээд нутгийн ард түмэнд элгээрэн хамгаалан байж төрлөөрөө төвшин амгалан жаргаж мөнхөд мандан бадарч дэвжин дэсэж явахын ерөөлийг дэвшүүлье. Түмний их entertainment үзүүлж байна. Талын цэцэгсээс таны арьсан Bosch брэнд. Хөгжилтэй аялал компани. Та ажлын стрессээ тайлж, хамт олон эсвэл хайртай гэр бүлтэйгээ амралт зугаалгаар явах гэж байна уу? Тэгвэл хөгжилтэй аялал компани Бээжин, Шанхай, Хайнан, Таиланд, Вьетнам, Хөххот, Жанжижи, Тэнгэрийн хаалга, Утайгүмб, Манжуур, Улаанууд, Итгэлт хамт байгаль нуур, Дубай аялах боломжийг олгож байна. Нүд сэргээж сэтгэл баясган байгаль, хүний гараар бүтээсэн гайхамшигыг харж, зэрлэг амьтдтай зураг ахуулж, заваар аядж, зүүдэнд ч оромгүй зүйлтэй учрах болно. Бид таны цаг зав, мөнгийг хэмнэж, хамгийн хям зардлаар гайхалтай сайхан аяллыг бэлтгэх болно. Хөгжилтэй аялал компани. Холбогдуулалтаас 9940 77 24. Mix Travel компани Улаанууд байгаль нуур Итгэлт хамбын аялалда намрын хямдрал зарлаа. Аялын үн 220,000 боллоо. Байгаль нуурын иргэдээр амарч Улаанууд хотоор зугаалж Итгэлт хамбад мөргөх аялалда та бүхнийг урьж байна. 7 өнөө бүрийн пүрэв гарагт 3 шөнө 4 өдрийн тогтмол аялалтай. Та бүхэн анги хамт олон албан байгууллага найз нөхдөөрөө хамгийн хямд аяллыг сонгоорой. Аялах утас 88-3 93 9664 92 92 Mix Travel компани. Emots Production үзүүлж байна. Шоу тоглолт соёлын төвөргөний тайзнаа өдөр бүр 19 цагаас харилцагчдын дугаар 9662 9662 Эмоцод тавтай морил найзуудаа. Академи Awards 2018 Монголын кино урлагийн шилдэгийн шилдэгүүдийг тодруулах кино наадмын хүндэтгэлийн ёс тул. Үндэсний кино урлагийг дэмжигч Зайсан Хийл
2018 оны 9-р сарын 28-нд Монголын үндэсний кино урлагийн академи. Энэ л өдөр өр хүүхдээ өсгөн хүмүүжүүлсэн ачийг тань бид магтан дуулъя. Энэ л өдөр улс та бүтээсэн гавьяа зүтгэлийг тань бид багтан дуулъя. Энэ л өдөр амьдралд тань тохиолсон аз жаргалтай мөч бүхнийг нь бид дурсан дуулъя. Энэ л өдөр хүрлцэн ирэх азай бүрлүүдийн гам бид жаргаж дуулъя. Ахам Димбаяр 2018 10-р сарын 1-2-нд UB Palace. Энэ үйл утаанаас хол байшиндаа тав тухтай сайхан үйлчмөр байна. Ямар арга байна? Зөвхөн танаа байшин зориулсан халаатын шийдлийг хамтдаа хийцгээе. Эхлээд танаа байшин дээр чи очиж бодит хэмжилт хийн. Дараа нь танаа байшин зориулж мэргэжлийн шийдлийг гаргана. Бас бүрэн автомат цахилгаан зуух халаалтын системийг мэргэжлийн түвшинд босгоно. Ингээд танаа систем бэлэн боллоо. Танд санал болгож буй хамгийн сүүлийн үеийн төхөөрөмж. Та алсын зайнаас гар утсаараа халаалтаа тохируулах боломжтой. Ай тухтай сайхан үйлчээрэй. Атморыг сонгосон баярлалаа. Ховрч давхина үнэхээр хурдан ажнаа хурдан самсаа хүрээдэн цацалж хурдална сариг хаахны хогсад хэнда алсарж түрүүлээ хогчтэй сарын мөртөл хурдална зузаамга дарчлагсраа зурсан шиг содонгор чурдална сэрнүүж давхина хатаа тэнсэн шандас тань хурдан суудан хөлсөн бөмбөр чурдална сурга тоодхон хэмэртүүлгээ хогсад хэнда алсарч түрүүлээ хогчтэй сарын мөртөл хурдална зузаамга дарчлагсраа зурсан шиг содонгор чурдална тодорч давхина зүудний аргамаг хүлгэн За инхо Дундуу аймгийн дуу сумнаа зохион байгуулагдаж бай. Дундуу аймгийн дуу сумын угуу Сариг харихны ингэрээр нутагтай аймгийн алдартай Содмын Баатар болон Бэлчтийн Зэнжив нарын Монгол улсын авраг малчин содны медаль баяр зингэд наадсан зориулсан хурдан шүтэн насны мөрдийн уралдаан чанд шалга хөлгөөд харааны зурхаар хөдөлсөн байна. Шүтэн насны мөрдийн уралдаанд газар тулгарсан 52 хурдан чандас түмэн өгөөд өнөөдрийн баяр зингэд наадсан автан доосон өргөж ажилсыг малж хөдөлмөр зард түмний өдгий сайхан нутаг буюу 10 аврагын өдгий хэмээн алдарсан Буур аймгийн нарийн өдгий Дундуу аймгийн дуу сумын нингэрдэр автан доосон өргөж чанд шалгаар ийхүү харааны зурхаар хөдөлсөн байгааг өдөгчтэй агуун долдон гарч байна. За энэ өдөр одоо авраг малчин содныхоо медаль баяр зингэд наадмыг түмэн олонтойгоо хаваалцаж бай. Аймгийн алдартай Содмын Баатар бол одоо анх сэргээ салгадаж ирээд за нэгдлийн үхэр мандалж ус одоо
олон жил одоо нэгдлийн үхрийг одоо хариулсан. За ингээ мал сүргийн бос одоо 5 дөрөл дээр нь сайхан одоо өсгөж Монгол улсын авраг малчин эмээг эрхэм сайхан алдрын зэрэг одоо хөрж энэ өдөр энхүү түмэн утан та охинтойгоо баяран одоо хамтдаган тэмдэглэж одоо хуваалцж байгаа нэ. Хол орын олон сайхан зочид төлөөлөгчд ахын дуу самаатан задан найз нөхдөд ус одоо өрөлдсөн ирсэн өргөн дэлгэр сайхан наадам зохион байгуулагдаж мөн одоо газрын эрдэм дөгс үеачид эрдэм дурдан урд хөдөлмөртөөгөө хүрэлцэн ирсэн ингээ хурдан шүтлэн насны мөр гарааныхаа зургаагаас эргэсэн байгааг одоо үзэгч та бүхэн харж байна. За хамгийн наадаар нь улаан шар увцтай хүүхэдтэй цээжнэдтэй сайхан хар үрээ бол одоо гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. Дундгой аймгийн Хулцмын аймгийн алдарт үеач Бямдлэгрийн хурдан хар үрээ одоо гараад ирсэн байна. За энэ хэдэн үрээнийх нь өнгөн дээр одоо сайхан хул үрээ одоо гараад ирсэн Дундгой аймгийн Хулцмын үеач Эрдэнэ зүхийн хурдан хул үрээ гараад ирсэн байна. Дундгой аймгийн сайхан Овоосмын үеач Уранбаатарын хурдан загал үрээ бас одоо ам хүүцүүн дээр нь гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. За тэр дундад одоо сайхан засмарлалтай бор үрээ одоо уршилж байгаа. Тэр бол одоо Дундгой аймгийн одоо Цэцмийн аймгийн алдарт үеач Хуйбаатарын дөржрлийн хурдан Буур дүрээ бас одоо гараад ирсэн уршилж байна. Өнгөн дээр нь гараад ирсэн сайхан хул үрээ бол одоо Дундгой аймгийн Хулцмын үеач Эрдэнэ зүхийн хурдан хул үрээ байгаа юм үзэгчтэй. За ингээд өнгөний үрээнүүдийг одоо тун утахгүй үзэгчтэй охиндоо сайхан харуулна. Энэ хэдэн үрээний хамгийн ардалт нь Дундгой аймгийн Луусмын угуул Монгол улсын авиат малчин Монгол улсын мандаа Тамдарчгийн Эрдэнэ жолооны юу Пүрүүдэрчийн хурдан зээлтрээ гараад ирсэн байна. Өнгөн дээр нь Дархан уул ангиас үрэлцэн ирсэн Насан ботны хурдан өрөн үрээ гараад ирсэн уршилж байгаа. Цаадалд нь одоо ягаан нэмнэтэй сайхан зээлтрээ бас одоо гараад ирсэн байна. За тэр улаан зоо нэмнэтэй зээлтрээ Дундгой аймгийн Луусмын үеач Сугардурчийн хурдан зээлтрээ байгаа юм үзэгчтэй. За 3 үрээний өнгөн дээр нь бол одоо Дархан уул аймгийн үеач Насан ботны хурдан зээлтрээ гараад ирсэн. За ер нь одоо хол орын олон сайхан үеачд хүрэлцэн ирсэн дээ. Энэ дэлгэсний харагдаж байгаа сайхан хонгороо одоо Дундгой аймгийн Хулцмын үеач Дэмчиг Доннорви одоо хурдан хонгороо одоо харагдаад өнгөрлөө. За хурдан хөрөмөртэй Эрдэнэ дөгс үеачийн аав нь Дундгой аймгийн Хулцмын үеач Мэддийн жиргал сайхны хурдан хээр халдсан үрээ одоо энэ гарч ирсэн байна. Энэ 3 үрээний хамгийн ардалт нь гараад ирсэн байгаа. Дундад нь бол одоо дөрөв назрагны уралдаанд хурдан зээл засрагын дархин сайхан уралдаад байсан Хулцмын аймгийн алдарт үе Тогтгордны Батшгийн хурдан бор үрээ одоо гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. Өнгөн дээр нь 13 номертэй амарсан сайхан зээл далдан үрээ одоо гараад ирсэн байгаа. За энэ 3 үрээний хамгийн ардалт нь Дундгой аймгийн Хулцмын үеач Мэддийн жиргал сайхны хурдан хээр халдсан үрээ одоо гарч ирсэн уршилж байгаа. Дундгой аймгийн Хулцмын аймгийн алдарт үе Дэмчиг зоодлын гэр болтын хурдан шарга үрээ одоо гарч ирсэн уршилж байна. Түүнийг нь ардалтаар Дундгой аймгийн Луусмын Батэрдний хурдан хул үрээ мөн одоо гараад ирсэн байна. За ингээ хурдан шүтэн насны мөртийн уралдааны өнгөн дээр Дундгой аймгийн Хулцмын үеач Даваасан Миндэртэн бай хурдан хүрэн үрээ бол одоо гарч ирж байгаа. Адарганы уралдаанд дархин дурлаад байсан хурдан хүрэн адарганыхын төл хурдан хүрэн үрээ одоо ингээд шүтэн насны мөртийн уралдааны өнгөлөө сайхан гараад ирсэн уршилж байгаа. Дундгой аймгийн Хулцмын аймгийн алдарт үе Дэмчиг зоодлын гэр болтын үйл урдуулж байгаа. Дундгой аймгийн Үлзээсмийн үеач Савгдөржин амар төвшингийн хурдан хар үрээ ам хүүцүүн дээр гараад ирсэн байна. Өнгөрсөн жил өмнө аймгийн Бэрцэнгэл наадан дөрүүлээд өнөө жил одоо Дундгой аймгийн Бэрцэнгэл наадан дөрүүлсэн цагаан дээр сумын наадан мөн одоо дөрүүлсэн юм одоо хурдан үрээ байгаа. Айргийн өрөвдөр Дундгой аймгийн Хулцмын Монгол улсын алдарт үеач Баяр сайхны лав гүчрийн үйл урдуулж байгаа улсын алдарт үе Сосрын Мөнгөтийн хурдан хүрэн үрээ бас одоо гарч ирсэн байна. Азарганы уралдаанд Айргийн дөр дурдсан Бандагийн Баяр сайхны хурдан Танагар хүрэн азарганых нь одоо төрсөндөө хурдан хүрэн үрээ Айргийн өрөвдөр гараад ирсэн уршилж байгааг үзэгч та охин харж байна. За өнгөн дээр бол одоо Дундгой аймгийн Хулцмын үе Даваасан Миндэртэн бай хурдан хүрэн үрээ. За Лувсан дөрж гэдэг хүний одоо нэр дээр оруулж байгаа. Өнгөрсөн жил одоо Дэлгэр хангийн уулын дэглэг ихэр зингээд наадам аймгийн мөрмөсийн хурдан мөртийн уралдаанд Айр эзэн юм одоо хурдан үрээ байгаа. Өнөө жил одоо Хэнтэй аймгийн 95 жилийн ам хүүцүүдэд за говийн мөсийн хурдан мөртийн уралдаанд 6 дурдсан Дорн аймгийн Эрдэнэ сумын үе Самгийн дөрөн жиргалын хурдан хар үрээ Айргийн дөрөв дээр гарч ирсэн байна. Ари хэдэн үрээнийх нь өнгөн дээр аймгийн алдарт үеач Эр болтын хурдан шарга үрээ гараад ирсэн. Өнгөрсөн жил говийн мөсийн хурдан мөртийн уралдаанд 6 дурдсан. За түүний ардтал дээр яваад Луусмын үеач Батэрдний хурдан ураа өнгөрсөн жил говийн мөсийн хурдан мөртийн уралдаанд 8 дурдсан юм одоо хурдан үрээ байгаа. Дундгой аймгийн Хулцмын үеач Мэддийн жиргал сайхны хурдан хээр халдсан үрээ ари хэдэн үрээнийх нь өнгөн дээр Хулцмын аймгийн алдарт үе Тогтгордны Батшгийн хурдан бор үрээ мөн одоо дундалт нь гараад ирсэн уршилж байгаа. Монгол улсын мандаа ойж Монгол улсын авиат малчин Тамдарчгийн Эрдэнэ жолооны томхоо Пүрүүдэрчийн хурдан зээлдрээ энэ одоо орж ирсэн уршилдаа. За Бүрвэгийн хурдан хүрэн үрээ бол одоо нэг 10-ийн багцаагаар сайхан гараад ирсэн уршилж байгаа харагдж байна. Луусын Сугардурчийн хурдан ухаа үрээ мөн одоо орж ирсэн уршилж байгаа. Дундгой аймгийн Хулцмын үе Дэмчиг Доннорви хурдан хонгор үрээ бол одоо орж ирсэн. Дундгой аймгийн Атаацаг сумын Аман ус өвөр нутагтай аймгийн алдарт үеач Хуйбаатарын дөрж хорлын хурдан Буур дүрээ бол одоо ороод ирсэн уршилж байгаа үзэгч та охин харж байгаа. Төв аймгийн үеач Гамзүрэг гэдэг хүний нэр дээр одоо мартсан байна да. За ингээд хурдан шүтэн насны мөртийн уралдаан гарааныхаа зургаа газрыг газрын далийг бол одоо нэгэн дөнгөрсөн байгаа болтой байна. За хамгийн ардалт нь аймгийн алдарт үеач Хуйбаатарын дөрж хорлын хурдан Буур дүрээ бол одоо гараад ирсэн. Өөрийнх нь одоо онгон цөнтөө саран дамгтай өрөө байна да. За Монгол улсын мандаа Тамдарчгийн Эрдэнэ жолооны Пүрүүдэрчийн хурдан зээл дүрээ одоо гараад ирсэн байгаа. Монгол улсын мандаа Тамдарчгийн Эрдэнэ жолоон бол одоо энэ алдрaan одоо тэмдэглэж байгаа. Монгол улсын авраг малчин Содмын Баатартай бол одоо нэг онцгийн улсууд байгаа сариг хайрхны ингэрээр нутагтай. За хоёулан бол одоо нэгдлийн үед одоо үхэр сүрэг малддаг
байдаг байсан ийм одоо үе дэнгийн хоёр найз энэ өдөр одоо нэг нь Монгол улсын авьяат малчин болж нэг нь одоо Монгол улсын авраг малчин болж нутгийн өмнө найз нөхөд ахын дүүстэйгэн бол одоо алдарт одоо авьяатнуудынхаа медаль баяр цэнгэл наадмыг одоо зохион байгуулж байгаа нэ. За хурдан хөрмөрөн засгийн газрын говийн бүсийн хурдан мөрдийн уралдаан 2 жил дараалан дөрвөлгээд байгаа Эрдэнэ дүгс уяачин ав Мичтэн жиргэл сайхны хурдан хээр алдсан үрэ гарч ирсэн байгаа. Тогтгордны утасгийн хурдан бороо сая одоо харагдаад өнгөрсөн бол Мичтэн жиргэл сайхны хурдан хээр алдсан үрэ гарч ирсэн. Монгол улсын алдарт явж Вандайгийн бэр сайхны Ховшинкод 2 төрүүлсэн хурдан хөрөн газрынхын төлийн ийм одоо хурдан үрэ байгаа. Эцэг нь одоо боос алтар гэж одоо хурдан алтар асраг байдаг. Баг насны нам бол одоо онцгой хурдан байсан дээр хурдан алтар асрагны одоо төл юм байна. За Мичтэн жиргэл сайхны хурдан хээр алдсан үрэ бол одоо өдөрийн тасарсан 6 үрээний ард талаар гараад ирсэн уршилж байгаа. Дунд вангийн үлзий сумын Жамтрангийн утган бэрийн Ховшинкын шиг наад нам үүлэн дурталж байсан хурдан цагаан газрынхын дэд эр болтын хурдан ширэг үрэ гараад ирсэн. Өнгөрсөн жил говийн бүсэд 6 дурталсан 4 аймгийн бүсийн уралдаанаас одоо харигдсан. Намар оройхон бол одоо Дорн аймгийн өргөн сум төвшин сүмбэр уулын дахлаг өрцөнгөд нааданд харигдсан. Түүний ардал дээр нь Дунд аймгийн луус сумын Батэрдны хурдан хул үрэ гараад ирсэн байгаа. Эрдэнэгийн улаан хүү гэдэг залуу одоо хойшурд болж байгаа. За Дордмын хурдан хөрөн үрэ хөдөлсөөр угаад одоо үзүүрийнхэн хөрөн үрэнээс жаахан одоо үлдсэн байгаа харагдаж байна. За Хинтээ аймгийн Цэнхэр мандал сумын хурдан хурдан газрынхын төл хурдан хөрөн үрэ өнөөдрийн хөл цэнгэл наадмыг одоо гарсан цагаас их сайхан хөтөлж уралдаад өсөн бол одоо хэргийн дөрөвдөр гараад ирсэн уршиж байна. Энэ бол одоо Дунд аймгийн хурд сумын Даваасан бин дөрдөн хурдан хөрөн үрэ ба юм. За энэ өдөр бол одоо Дунд аймгийн хурд сумын Лувсан дөрж гэдэг хүний нэрээр оролцсон байгаа. Монгол улсын алдарт Сосрын Мөнгөтийн хурдан хөрөн үрэ одоо жаахан үлдчихийг боллоо. За ингээд өнгөн дээр юм бол одоо 2 сайхан харуурай гарч ирээ хөдөллөө. Хоёулаа Дунд аймгийн хурд сумын аймгийн алдарт яаж дэмжиг цоотлын эр бол одоо ойж орлуулж байгаа. Өнгөнийх нь харуурай бол одоо Сүхбаатар аймгийн халдсан сумын Шар хүүхний утган бэрийн оногн атуу. За Дорн аймгийн Эрдэнэ сумын Сандгийн дүүрэн жирглийн хурдан харуурай өнөө жил одоо говийн догшин ноён утга Дулдуучин дандан гарвчаагийн мэдлэг хийсний 215 жилээр засгийн газрын өвчтөн хурдан мөрдийн уралдаанд 6 дурталсан. Хинтээ аймгийн 95 жилийн амбэр зингээд наадан аман хүзүүн дурталсан юм одоо хурдан үрэ байгаа. Аман хүзүүн дээр нь өнөө жил Дунд аймгийн бэр зингээд наадан дөрвөлээ Дунд аймгийн цагаан дэр сумын наадан мөн одоо төмний ихэнх алтан жолоо оргуулсан Дунд аймгийн үлзий сумын яаж лав дөрчин ямар төвшингийн хурдан харуурай гарч ирсэн. Өнгөрсөн жил бас одоо Өмнөг аймгийн бэр наадан түрүү мөнөд дурталсан ийм одоо хурдан үрэ Сүхбаатар унган үрэ хоёулаа л одоо Сүхбаатар унган атуунууд байна. Өнгөнийх нь 215 номерт амарсан харуурай бол одоо Сүхбаатар аймгийн халдсан сумын Шар хүүхний утган бэр гэдэг залуугийн оногн атуу. За энэ харуурайг бол одоо Дорн аймгийн замын өөд сумын Говийн амбагийн хар гэдэг нэрээр нь одоо үзэгчтэй охин амтахгүй сайн мэдх юм байна. Дорн аймгийн Эрдэнэ сумын Сандгийн дүүрэн жирглийн хурдан харуурай гарч ирсэн. За туналдсан сайхан харуурай өнөөдрийн хөл зингээд наадмын шүтлэн насны мөрдийн уралдааны өнгөн дээр бол одоо нэлээд зэрэгтэн болоод ирсэн байгааг үзэгчтэй охин далдан харлаа. За энэ өдөр бол одоо 4 насны мөрдийн уралдаан зохион байгуулагдсан шүтлэн насны мөрд одоо нэлээд ааж охин одоо зохион байгуулагдсан. За ингээд арын хэдэн үрээнийх нь өнгөн дээр бол одоо Дунд аймгийн луус сумын Эрдэнэгийн улаан хөө юу за одоо Батэрдны хурдан хулуурай гарч ирсэн байна. Батэрдэн гэдэг үний нэрээр мордсон байгаа. За Монгол улсын алдарт Сосрын Мөнгөтийн хурдан хөрөн үрэ хамгийн наадалт нь байна. Нэр болтын хурдан жаргал үрэ дундалт нь байгаа. Дунд аймгийн хурд сумын яа Даваасан бин дөрдөн хурдан хөрөн үрэ одоо энэ гараад ирсэн. За эцэг хүрэн газрын одоо ер нь тун хурдан газрагдаа өнгөрсөн жил одоо олон ном нааданд харигдаад дөрүүлсэн. Урьдчилан жил одоо засгийн газрын говийн бүсийн хурдан мөрдийн уралдаан 8 дурдсан. За төл энэ хөрөн үрэ нь одоо өнгөрсөн жил Дунд аймгийнхаа баруун бүсийн хурдан мөрдийн уралдаанд харигдсан. Хурд сумынхан бэр нааданд ч одоо харигдсан байгаа баха. За аргагүй одоо хурдан үрэ. За ингээд Дунд аймгийн луус сумнан зохион байгуулагч Дунд аймгийн луус сумын угол сэрэг арганы ангираа нутагтай Монгол улсын авраг малчин Содмын Баатар болон түүний айн Бэлжтийн Зэнжив нарын авраг малчин золны медаль аваад ингээд наадмын хурдан шүтлэн насны мөрдийн уралдаанд шандал шалгаж байгаа 50 гаруй хурдан дүмэн ихүүдийн тархины хэдэн үрээ бол одоо газрын жижиг нэгэнд гарч ирсэн байгаа. За ингээд энэ дөрвөн үрээнийх нь өнгөн дээр бол одоо Дунд аймгийн луус сумын Батэрдны хурдан хулуурай гарч ирсэн. Хинтээ аймгийн баян утга сумын мянган атууд мөнх тавгийн одоо оногн атуу дээд алдан бол одоо донор атуу орсон ийм одоо хурдан үрээ байгаа. Өнгөрсөн жил говийн бүсийн хурдан уралдаан 8 дурталсан. Өнөө жил одоо Өмнөг аймгийн Цогцын сумын Ухаан хотгийн 10 жилийн амбэр зингэл наадан аман хүзүүн дурталсан юм одоо хурдан үрэ. Ардал дээр нь бол одоо Дунд аймгийн Үлзий сумын Жамтрангийн утган бэрийн хурдан цагаан газрын дэд эр болтын хурдан шарга үрэ гараад ирсэн байгаа. Эцэг цагаан газрыг нь бол одоо Дунд аймгийн өндөр шил сумын Түмэн өд гэдэг үний оногн атуу шилийн мөрнүүд өгшөлтэй хурдан цагаан үрэ одоо гараад ирсэн уршилж байгаа. Ардалт нь Дунд аймгийн хол сумын Монгол улсын хамгийн залуу алдарт үеж баяр сайхны тав гочрын үйлчлүүлж байгаа. Дунд аймгийн хол сумын Монгол улсын алдарт үеж Сосрын Мөнгөтийн хурдан хүрэн үрэ одоо гараад ирсэн уршилж байгаа. За ахтуу олон хөрнүүдийн нэг нь бол одоо энэ хүрэн үрэ юм байна. Өнгөрсөн жил одоо лаган насанда Дунд аймгийнхаа баруун бүсийн хурдан мөрдийн уралдаанд төрүүлсэн. Дунд аймгийн хол суманд болсон ирээдүйн шандас төлгөөд уралдаанд мөн одоо төрүүлсэн говийн бүсийн хурдан мөрдийн уралдаанд тархинд уралдаж байгаа 10 гаргаж хурдалсан ийм одоо хурдан үрэ байгаа. За ингээ Монгол улсын алдарт үе Сосрын Мөнгөтийн хурдан хүрэн үрэ Дунд аймгийн хол сумын аймгийн алдарт үе дэмжиг зоодлын эр болтын хурдан шарга үрэ хоёр одоо дэлгэсний харагдаж байна. Шарга үрэ өнгөрсөн жил одоо Өмнөг аймаг болон Дорн говь Дунд говь аймгийн аймгийнх нь бүсийн уралдаанууд айрагдсан юм одоо хурдан үрэ байгаа. Засгийн газрын говийн
бүсэд 6 дуртасан. За энэ хурдан уулуурын одоо Хэнтэй аймгийн баян утга сумын мөнх тавгийн оногн атуу хурдан уулуураа Дундгой аймгийн луусмын Батэрдний уулуураа гарч ирсэн байгаа. За ингээ вараны үзүүрлөө вараг одоо орж ирж байгаа юм байна. Өнгөн дээрээ Дундгой аймгийн Эрдэнэ сумын Сангийн дүүрэн жаргалын хурдан хар үрээ одоо гараад ирсэн уршилж байгаа. Сайн шуух их насны мэр гарч ирэндээ ам үзүүн дээр өнөө жил Дундгой аймгийн Бэрзэнгэл даатан 4 мөнөд дуртасан. Дундгой аймгийн үлзий сумын Савгдөржин гэмэр төвшингийн хурдан хар үрээ. За Дундгой аймгийн хурдсмын аймгийн алдарт дэмжиг зоодлын хэр бол дүйж урд болж байгаа. Хоёр ингээ гараад ирсэн байгаа. Сангийн дүүрэн жаргалын хурдан хар үрээ. Өнгөн дээр бол одоо аргагүй ирээ задарч байгаа өрөө байна. За ингээ говьмсийн хурдан бэртийн уралдаан 6 дуртасан. Хэнтэй аймагт ам үзүүн дуртасан. Дорнов аймгийн Эрдэнэ сумын Сангийн дүүрэн жаргалын хурдан хар үрээ. Төрүүлэн ирж төмөнгөлнийг өсгөж тодмогны торгон жолоо өргүүлээ. Өнгөрсөн жил өмнө говьдрүүлээд өнөө жил Дундгойд төрүүлсэн үлзий сумын Савгдөржин гэмэр төвшингийн хурдан хар үрээ бол одоо ам үзүүн дурталлаа. За Эргийн уруудын Дундгой аймгийн луусмын Батэрдний хурдан уулуураа орж ирж байна. Хэнтэй аймгийн баян утга сумын мөнх тавгийн оногн атуу өнгөрсөн жил бүсэд 8 дуртасан. За араас нь одоо эр болтын хурдан шаргуураа орж ирээд Эргийн 3 Батэрдний уулуураа Эргийн 4 Монгол улсын алдарт Сусрын мөнхөтийн хурдан хүрэн үрээ Эргийн 5 дурталлаа. Эр бол дадлаад ингээд 4 үрээ бол одоо угсраагаар нь орууллаа. За 6-д бол одоо хурдан өрөмөртөө Эрдэнэ төгсөө яачин аав нь Дундгой аймгийн хул сумын Мишдийн жаргал сайхны хурдан хээр халзан үрээ хурдаллаа. За 7-гийн үрээг одоо бүгдээрээ хамтаа 13 номертой зэр талдан үрээ энэ одоо бүртгэл дээр арайхан бүртгэдэг үрээ байна да. За 8-д бол одоо Дундгой аймгийн луусмын Сугардуржийн хурдан ухаан үрээ одоо хурдан орж ирлээ. За ухаан үрээ бас л одоо үзүүрийн хэдэн үрээний ард дээр одоо сайхан уралдаад байсан 8-д орж ирлээ. Дундгой аймгийн одоо зөвхөн аймгийн алдарт үеж Хуйбаатарын дөржлөө хөөж урдлуулсан Төв аймгийн үеж Гандргийн хурдан бороо Монгол улсын мандаа үеж Намдэржигийн Эрдэнэ жолооны Пүрвдөржийн хурдан өрөн үрээ. За хөдөлж уралдаад байсан Даваасан Миндэрдэн бай хурдан хүрэн үрээ 11 дурдаллаа. За хүрэн үрээж одоо аргагүй хурдан газар гарч ирэндээ эцэг хүрэн газаргаж одоо үйлийн өргөө хурдан газар шиг. За 12 Дундгой аймгийн хул сумын үеж төр төвшингийн хурдан бор үрээ орж ирж байгаа харагдаж байна. Бямдлэгрийн хурдан хар үрээ, Насанбаттын хурдан өрөн үрээ. За Дундгой хултын Эрдэнэ сүхийн хурдан хул үрээ мэдэн дээгүүрхэн ороо явж шиг боллоо. Дундгой аймгийн сайхан овоосмын Мягмар хандын хурдан өрөн үрээ бас одоо их дээгүүр орох боллоо. Юуны өмнө баяр үргийн улсын аваргын медалгалын наадам бас одоо өрөн үрээ сайхан оролдож харагдлаа. Тийм ээ сэтгэлдээ битээ бол. За баярлалаа. Одгийн ах сайхан наадам хийж сайхан оролдлоо. Өрөн үрээ сайхан харгийн 5-аар орчоо та. За хүрэн үрээ даагандаа яаж орлоо энэ л итгүй. Энэ анхных нь уралдаа. Энэ ерөөсөөс болж өгөхгүй байж байгаа л доод уралдаж. Тэгээ даагандаа Дэлгэр хангаа уулынхаа тахилга наадам дөрвүүлээд ирээдүйн шанц дөрвүүлээд тэгэл одоо 3 дахь уралдаанаа хийж энэ да. Монгол улсын алдартай байж Сусрын мөнх гэдэг шинэ оройгоомаа. Энэ одоо хөрөнгүүдийн дүүн. За өнөөдрийн наадмын зохион байгуулалтын зохион байгуулалт үнэхээр сайхан болж байна да. Тэгээ нутгийнхаа Монгол улсын аваргалч Баатархта сайхан мөхнийг хүсээрээ. Баяр үргийн өнөөдрийн улсын аваргын медалгалын наадамд бас шаргуураа сайхан оролдож харилаа. Тийм ээ сэтгэлээ битээ болсон. За баярлалаа. Өнөөдрийн сайхан нутгийнхаа сайхан нэр хүндтэй сайхан 3 алдарт гавьяатынхаа наадамд сайхан ирж оролдлоо. Тэгээд бас 4 шүтлэн дараагаар нь орууллаа. Тэгээд сэтгэл маш өндөр байна. За шарга үрээ удам богшил ханах одоо байлаа энэ жилийн эдгүй яваа урд өмнөх амжилтыг бас. За шарга үрээ нодно 4 аймгийн бус орсон. Тэгээд энэ жил нодно улсынхан бус 6-аад. Тэгээд Хэнтэй аймгийн наадамд 70 хэдээр давх гээд сая өмнө гоо энержид сая нэг 10 дотор давх гээд өнөөдөр харийн 3 давхлаа. За баяр үргийн өнөөдөр энэ улсын аваргын наадамд бас үрээ харагдуулаа тийм ээ сэтгэлээ битээ болсон. За сайхан байна. Нутагтаа өчтөр ороод нутагтаа ирж уулаа идэмрээд тэгээд сайхан өргөн дэлгэр сайхан наадам болж байна. Манай хөдөлмөрчин Луус нутгийн ардам 10 аваргын үлгийн нутаг сайхан 3 алдартнаа бас баясгаж баярлуулж наадам хийж байгаа. Энэ сайхан том наадамд үрээгээ харагдууллаа. Баяртай байна. За хул өрөөний удам богшил ханах. Энэ Хэнтэй аймгийн Баян утга сумын аймгийн алдарт үеч Монгол улсын сайн малч Мөнх тав гэдэг нэг гад байгаамаа. Өнгөрсөн яаж дааг ер нь мордсон наадам болгонд бол орсон доо нөдөө. Өнгөрсөн 7 оролдож улсын бүс 8-аар ороод бусдад нь ер нь орсон доо сумд. Томоохон амжилтууд байсан. Тэгээ энэ жил улсад бас танай түрээд сунгаануудад сайн байж байгаа танай түрээд улсад 30 хэдэн орцсон. Тэгээ сая энержид 10 жилийн үед ч шамаг зүгтчихэд. Тэгэл энэ төрлөө те. За баяр үргээ өнөөдөр улсын аваргын наадамд бас хар ураа сайхан уралдаж төрүүлээ. Тийм ээ манай үзэгч өөрийгөө танилцуулаа. Сэтгэлээ бидтэй уулзахгүй. Би Дорногой аймгийн Эрдэнэ сумын яриад Сандгийн дүүрэн жагадаг юм байна. Энэ манай нутгийн дүүгээс авсан. Сая Арвчагийн өмнө хөдөлж авсан одоо тэгээд сайхан төрүүлээ. Арвчагийн 6 тий. Хинтэд бас самуу үзөө. Тий. Баярлалаа. Сайхан байна. За урд өмнө энэ Луус нутагтаас ирж уралж юу наадмын зохион байгуулалтын талаар сайхан байж тээ сайхан зохион байгуулж байна. Сайхан наадам болж байна.
Их баяртай. За дахин дөрөв амжилтсан. За байна. Холсын аваргын наадамд бас одоо сайхан оролдож үрээ харагдууллаа тийм ээ. Үзэгчд өөрийгөө танилцуулаад сэтгэлээ бидтэй олцохгүй юу. За намайг Лавдорж амар төвшин гэдэг Дундгой аймгийн Үлзий цумын угуул. За хар өрөөний удам мөкшил ханах. Хар өрөөний удам мөкшил зүүн чигийн өгшөлтэй. Сая Дундгой аймгийн наадам төрүүлсэн. Даагандаа өмнө аймаг төрүүлчихсэн. Ийм өрөө байгаа. Сая дэлгэрт бас Дундгой аймгийн цагаан дэлгэр сум төрүүлсэн баг. За танаа уянаас одоо 4 шүдэл орчих шүү дээ тийм ээ. Тэглээ. Манай уянаас өнөөдөр 4 шүдэл дараалаад орчлаа. Их баяртай байна. Монгол улсын аварга малчны толгойд төгнөний даалгаврт ми хурдан читгэн настэмэр дэмэрэлдэн таасан хүсэн концодон хүрэн хархмэттэй төрөлцөөдөн хүмүүнтэй хүрэн хурдан орнуангийн дөрөн жиргдийн хар амгаа зотага шэргүүдат натан чутник шүүгүүдат амун хүзөөнд хурдан нэгсэн дундгуангийн нүцгий цүмийн амар хүсэнгийн хар урдаа хөдөөний хүсэн үлдэх ташуурын эрчэттэй хурваар хурдан ирсэн дундгуангийн хүсний хамгийн алдартай эрвэтийн шарга Дөрвөн сайхан хураагаар динжи доосыг татуулаад дөржин сайхан лооносон сутан нэртний хөцгийг нэлтгэн өдөн дөрвөөр хурдж ирсэн дундгуангийн дуусмын яаж батэртийн хот атрэн эцхэн начава ирдүүдэн алтан зурхадан хайргийн таваар хурдж ирсэн дундгуангийн хөцний монгол улсын алдартай яаж хукотын хүрэн цагийн дөрвөн тэртэн зацццц журуудаг цомбон дөрвөн хураагаар цагуурч хийж байдаг Зутаатон хүнхүүдэсэн цагийн зүгтэн нэгтэн хурдж зүтгэн талах хоёрын дээрэн зүтгэн зүгтэн хурдж хобын дотоон цолооч хурдан дөрвөн хураны хавтаа гэдгийг батлан хараад хоёр хурдан босооч өмнөжиг ачаацтэн сарчтан гарч хохор гэдгээр хацгаагатрыг харааш дүүдэн дөрчтэн нэгдэж хацаа хурдан хөлгөөдий хатан хүчүүн тацааранидаа амсан сүмчин гэртэн сүнгэн аргийн төвийн алтан гурхаар астын хурдаа дүүдэн дөвдөж айгаан дөрвөн хураагаар натгман чулуутай харыг атгаа цацтан хурдж алтан гурайын нэртмийг үзүүлсэн атай хурдан аргуудынудээ талын сайхан торгон хөндийг талан дүүдэн эсгэн хурдж танан цагаан сайхан соёондоо төгөр сүүчин амлаюуган тэгдүүцэн томган хурдж хурдааг сайхан торгон хөцөө төлөн шидгээс ихрэн ганаар хэлцүү дөрвийн шантаст бүчиндөө төлхөө чадсан хуран зүгсэн тэнгэрийн удамд төмөн хурдан хөлгүүдэнүүдээ За энэхүү видео төрлийн тоолын 17 дугаар жарны нөхөрсөг юм шороо нохоо жилийн зуны ядаг шаргчин оны өдрийн шинийн 29-ний үлэгдсэн өдөр төмөн олонтойгоо Монгол улсын авраг малчнуудынхаа медаль баяр зангид наадмыг хуваалцаж буй төрийн доо дээд чагнал хөдөлмөрийн говийн улаан дугийн одон Содмын Баатрын авраг малчнуудын медаль баяр наадмын хурдан шүтэн насны мөртийн өргөдөн дөрвөж яригдсан хөлөг болын алдар цолыг дуудлаа. Монгол улсын мөрдлөө жанжив дөрвөлдөө хурдан шүтэнгүүдийн алдар цолыг дуудлаа. За түрүү мөрөд дурдсан Орнвангийн эрдэнэ сумын сандгийн дүүрэн жаргалын ордон харуулны байшагандаг Монгол улсын авраг малчин хөдөлмөрийн говийн улаан дугийн одон аймгийн алдартай Содмын Баатар одоо гардуулан хөгж баяр хүргэлээ. За ам хуучин дундвангийн үлдээсэн юм 5 дөржин ямар төвшингийн ордон харуулын одоо хордлсон байгаа. За ингээ харуулны одоо шагнад ийг дундвангийн суусны иргэдийн төлөөлөгчдийн орлын дараа тогсмын Инкватор одоо гардуулан хөгж баяр хүргэж байна. За 3 дурдсан дундвангийн Хулцмын аймгийн алдартай дэмжиг зоодлын гэрүүлтийн ордон Шаргүрээний байшагандаг дундвангийн дуусмын засаг дараа одоо гардуулан хөгж баяр хүргэж байна. За 4 дурдсан дундвангийн дуусмын яаж Батэрдний ордон уулуурайны байшагандаг ийг дундвангийн дуусмын юугол Монгол улсын авраг малчин Содмын Баатрын одоо энэ Монгол улсын авраг малчин Филистийн нэмжийн дөрсөндөө жамин орводоо гардуулан хөгж баяр хүргэж байгаа. За Монгол улсын авраг малчин Содмын Баатрын домгоо Баттал одоо 5 дурдсан Монгол улсын алдартай яаж Сосрын мөнгөтэй хурдан Хүрэнгийн одоо шагналыг гардуулан хөгж баяр хүргэж байна. За түрүү өмрийг сая төгрөгөөр ам хөлзөөний өмрийг 750 мянган төгрөгөөр 3 дурдсан өмрийг 550 мянган төгрөгөөр за 4 өмрийг одоо 450 мянган төгрөгөөр 3 өмрийг одоо 350 мянган төгрөгөөр тусвар одоо шагнаж өргөмжүүлж байна. За ингээд Монгол улсын авраг малчин хөдөлмөрийн говийн улаан дугийн одон Содмын Баатар бол одоо түрүү мөрөд дурдсан хурдан харуулны эзэн Орнвангийн эрдэнэ сумын уяа сандгийн дүүрэн жаргал шагналыг гардуулан хөгж баяр хүргэлээ. За
За ам үзүүний харуулын өнөөжид одоо Дундгой аймгийн бэр наадам дөрөвсөн өнгөрсөн жил өмнө говь дөрөвсөн гэрээ байгаа. За 3 дурталсан хурдан жирэг гэрээ бол өнгөрсөн жил говийн үсгийн хурдан мөрдийн уралдаан 6 дурталсан юм одоо хурдан гэрээ байгаа. Дундгой аймгийн өндөр шил сумын Түмэн өд гэдэг үний онгон Жамтрангийн отхон бэрийн хурдан цагаан газрын төл хурдан жирэг гэрээ инхөө өнөөдрийн их үйл цэнгэл наадам айргийн уралдаан аймгийн алдар тэгээ дэмжиг зоодлын 90 улдад одоо уйсан дөрвөн хурдан шүтлэнгийн бол одоо түрүүн аман хүзүү айргийн 3 4 одоо дараалангаар нь орлуулаа. За 4 дурталсан хурдан хулуурээ бол одоо Дундгой аймгийн Дуусмын сумын алдар тэгэж Эрдэнэгийн Улаан хүүгийн хурдан хулуураа Батэрдэн гэдэг үний одоо нэр дээр мартсан байгаа. Ингээ шагналыг бол одоо Монгол улсын авраг малчин бидтийн нэлээд дөрсөндөө Жамингэр одоо гардуулан хөвж баяр гэж байна. За айргийн давын үрээг бол одоо 300 мянган төгрөгөөр шагнаж өрөмсөсөн Монгол улсын алдар тэгэж Сосрын мөнгөний хурдан хүрмрээ одоо орлуулаа. За ингээ түмэн олонтойгоо бас одоо авраг малчин зодныхоо медаль баяр зангал наадмыг одоо хуваалцаж буй аймгийн алдар тэгэж Содмын Баатар болон түүний ань Вэлжлийн Цэнжив нар бол одоо хурдан шүлтэн насны мөрдийн уралдаанд уйсан хурдан урд хүлэгмөрдөн айргид төрүүлэгсэн уяаштай инхөө баяр үргэж байгааг одоо үзэгчтэй аханд дэлгэн гарч байна. За ирнэ сайхан энэ жигээ зүгээрээ сайхан төрсөйхэн дөрвийг төлөөрэй. Анийг зураг дараачсан юм шиг байна. Монгол улсын аврагчаа өдөрийн Содмын Баатар байна. Монгол улсын өнөөдөр яачиг нэгдүгээр хамгаалсан Монгол улсын авраг малчин өдөрийн Содмын Баатар байна. Энэ суран зөвлөсөн 10 аврагын үлгээн алдарсан Дуус нутгийн түмэн баяр цэнгэл наадмаа олон сайхан алдартуудынхаа медальтай хамтдсан өргөн дэлгэр сайхан зохион байгуулж байна. Тийм ээ та бас одоо нутгийн зөвлөлийн одоо хүндэт тэргүй хүний хувьд баяр цэнгэл наадмаагаа сэтгэлээс бидэнтэй хаваалцгаая. За энэ сайхан аврагуудын үлгээ Дуус нутаг маань 10 аврагын бишээ. Өнөөдөр 40 авраг алдартнуудын үлгээ болсон юм аа. Тэгээ энэ манай сайхан дэлгэр сайхан тэмдэглэж байна. Манай Дууссан бол ажил цаг ард түмэн энэ сайхан ард түмний энэ ажил хөдөлмөрийг цааш нь өндөр тавьж явах болтугай гэж өрөөе. Улаанбаатар Дундгой аймгийн Улаанбаатар хот Дуусмын нутгийн зөвлөлийн нэрийн өмнөөс Дуусынхаа бүх ард түмэнд сайхан бүхнийг хүсэн өрөөе. Та бүхэн маань сайхан намарж иж, үйлдэл сайхан золгож ажил болтугай гэж хүсэн өрөөё. Энэ өдөр бас одоо түмэн олонтойгоо алдраа тэмдэглэж байгаа энэ сайхан олон алдартан гавьяатнуудаа хандаж бас одоо баярын үг байлаа. За манай энэ Дуусын 10 авраг биш. Өнөөдөр Монгол улсын сайн малчин авраг 19 төрсөн. Монгол улсын гавьяат гэвэл 15 төрсөн. Хөдөлмөрийн Баатар алдарт 1 төрсөн. Өнөөдөр авраг алдартнаараа 40 төрсөн сумаа. Тэгээ Монгол улсын гавьяат малчин болсон Эрдэнэчилуунда Монгол улсын авраг малчин болсон Баатартаа аймгийн сайн малчин бүх ард түмэндээ сайн сайхныг өрөөе. Та бүхний маань түмэн сүрэг буммаар хөсгөлтгөө. Юуны өмнө баяр үргийн өнөөдөр бас энэ нар урдагчирсан энэ сайхан өдөр Дуус сумын баяр цэнгэл наадам өргөн дэлгэр болж одоо нутгаас дөрөн гарсан энэ алдартан гавьяатнуудынхаа медаль баяр цэнгэл наадмыг өргөн дэлгэр сайхан зохион байгуулж байна. Тийм ээ та сэтгэлээ бидэнтэй хаваалцгаая. За баярлалаа. Ингээд юуны өмнө аврагуудын үлгээ Дуус нутгийн маань одоо залгамж халаа өргөжлөн болсон 2017 оны алдартан гавьяатнуудын медаль наадам эрүүл мэндийн төв үүсч өгсөний 80 жилийн мөн аймгийн авраг хосоороо төрсөн ийм сайхан бахархал хүндэтгэлийн одоо баяр наадам маань өнөөдөр өндөрлөж байна. Нар хур тэгчирсэн наадмын ногоо дэмжээ маань улам өнгөлөг жавхаатай сайхан байна. Тэгээд энэ наадамд одоо хүрэлцэн ирсэн зочид төлөөлөгчд, нутгийн уугуул, суугуул, иргэд хөдөлмөрчд та бүхэндээ намартаа сайхан тавтай намарж өвөлдөө өнтөө сайхан өвлжхийн ёроолыг бас өргөн барья.
За энэхүү эрхэм үзэгчтэй охиндаа Дүмний студийн уран бүтээлч хамт олон Монголын үндэсний хөрөн нөлөөстэй хамтран 10 аваргын хөлгийн хэмээн алдарсан Дунд аймгийн луус сумнаа зохион байгуулагдсан Дунд аймгийн луус сумын уугууд аймгийн алдартай Содмын Баатар болон түүний айн Бэлжтийн Зэнжив нарын Монгол улсын авраг малчин зол болоод төрийн эрхэм дээд чигнэл хөдөлмөрийн гавьяаны Улаан дугийн одонгийн Мялалвэр зангал наадмыг энэхүү өрн гэхээр нь бэлтгэн үзүүллээ. Бидний нэвтрүүлгийг анхааран үзсэн үзэгч та бүхэндээ баярлалаа. Авраг малчтынхаа ажил хөдөлмөрт нь өндөр амжилт төсөж ад жаргалын дээдийг өсөн гэрөөж удахгүй гавьяат малчин зол үртийн өрөөл дор энэхүү нэвтрүүлгээ чаргаая. Түмний их entertainment үзүүлж байна.